Өвөр хангай нутгийн унган хүү Монгол улсын хөлмөрийн баатар, ардын уран зохиолч, нэрт яруу найрагч, эндвийн пүрвдэр жагсны 100 дамжин эгшиглэж байгаа дуун цацлаар сүлэрч, өвөр хангайчууд биднийг орчин цагийн хөгжилд хөдөлсөн. Зохиогчийн хэлснээр сансан зорьсон хэрэг бүтэх, сайхан учрал, зэрэг хүрдэх алтан шар зам, ийхүү өмнө минь зурайж, ардчил, зах зээлд аяны жолоо өргөсөн аймгийн мань хөгжил дэвшлийн 20 жилийн түүхийн баримтыг дэлгэх үүд болон нээгдэж байна. Алтан наран илчгэрлийн завсруулан мишээсээр мөнх хөх тэнгэрт мандаж, алгахын дэлхий тэнхлэг дээрэн эргэж, нарыг тойрон дөрвөн улирлын өнгө үзүүлсээр замб твийн элгэн дээр заяа тэгш төрсөн монголчуудын нэгээхэн хэсэг болсон миний нутгийн хүн зон амьдралынхан ариун баян түүхийг тасралтгүй бүтээсээр бүлгөө. Өвөр хангайчууд бид мал сүрэг байгалийн баялагын дундаршгүй ариун их нөөц, хүн ардынхаа сэтгэлгээний өвөр мөц онцлог дээрээ тулгуурлан хөгжиж байгаа монголчуудын түүх соёлын голомт нутгийнхан билээ. Өвөр хангай аймгийн төв халахын төв хэсэгт оршдог хангай хээр тал, говь хосолсон баян тансаг, өгөөмөр сайхан нутагтай билээ. Төв Азад анх хүн суурьшсан ул мөрийг хадгалсан шаазан толгой, арц богдын сойрон дархны газар, хар хорны мойлтын ам, Монголд төдийгүй дэлхийд ховор арслан зааны дүрс бүхий буг согоотын уул, богд сумын дэвшин уулын хадны зураг зэрэг эртний хүн амьдран сууж аж төрж өсч хөгжсөн дэлхийн хүн төрлөختний удмын сангийн үүслийн нэгэн төв түүхт газар билээ. Алтай хангайн завсар, орхон, онг, таац хоолын айсав энэ нутагт 2220 жилийн тэртех хүнүү гүрнээс эхлээд Монгол үндэсний үе үеийн улс гүрний хаад ноёдын өргөөгөр орд харш нийслэл хотуудаас ахуулаад Монголын эзэнт гүрний нийслэл хар хором хот, алхын бурхан шишний төв Эрдэнэ зөвхийд, баруун хүрээ, өнөөгийн Монгол улсын нийслэл Улаанбаатар хотын гал голомт шар бүсийн хот байгуулагдсан их Монгол уулын өвөр төрших ширээ цагаан нуур, Монголын төр, нийгэм соёлын нэр зүтгэлтэн, их соён гэгэрүүлэгч, дэлхийн сонгодог бүтээлд орох бүтээл төрөвсөн уран баримлж, уран зураач, их номч халахын анх дугаар богд өндөр гэгэн, занд базрын мэлмиг гисэн 9 зүйлийн хөндий. Түүний алдарт бүтээлийн төрөвсөн дөвхөн хийд орших шивээ улаан уул зэрэг энергийн төв, ариун дагшин олон газруудтай билээ. Өвөр хангай аймгийн улсын нийслэл Улаанбаатар хотоос 430 км-ийн зайд оршдог. Өнөөгийн Монгол улсын төвцөг нь Бүрдсүмийн нутаг, Сан туулын өвөр, өвөр хөшөөтийн булаг гэдэг газарт байна. Энэ нь далайн түвшнээс дээш 1690 метрийн өндөр дөрвөгдсөн. Монгол орны зүүн ба баруун захаас адилхан 1219.5 км. Хойд захын цэгээс 690, өмнөд захын цэгээс 600 км-ийн зайд. Улаанбаатар хотоос 255, Арвай хэрээс 115, Бүрдсүмийн төв онгоноос урагшаан 13.5 км-ийн зайд оршиж байна. Улсын баг хурлын тэргүүлэгчдийн 1931 оны 2 дугаар сарын 7-ны өдрийн 5 дугаар хурлын тогтоолоор Өвөр хангай аймгийг эмгэлэн байгуулахар шийдвэрлэж, улмаар мөн сарын 18-ны өдрөөр тасалбар болгон хуучин цэцэрлэг мандал уулын аймгийг татан буулгаж, одоогийн Өвөр хангай, Баян хонгор аймгуудын нутаг дэвсгэрт 31 сум 913 баг, 19,468 өрх, 76,914 хүн ам, 2.3 сая толгой малтай маш том аймгийг хуучин ламын гэгээний хүрээний дэргэд буюу Баян зүрх уулын өвөрт дөвхнүүлжээ. Улсын баг хурлын 1934 оны 18 дугаар шийдвэрээр мөн оны 6 дугаар сард
Өвөрхангай аймгийн Төвийн голоос ердийн хөсгөөр нүүж үүзэн гүний хүрээ дэлгэрэх булгын дэнж одоогийн 10 ихээрт төвлөрчээ. Үүнтэй зэрэгцэн засаг захиргааны бүтцэд өөрчлөлт орж 24 сум 173 баг, 16,154 өрх, 64,529 хүн ам, 1,912,856 толгой малтай аймаг болжээ. Өвөрхангай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг даргын шийдвэрээр 2007 онд Баян Хонгор аймгийн Төвийн голын цагаан гэрэгт нэг газар авч боржин чулуугаар бүтээсэн дурсгалын пайлуур гэрэл төшөө босгон догчуулж аймаг байгуулагдсаныхаа түүхт 80 жилийн өмнөхөн бэсрэг наадамхийн аймаг анхлан байгуулагдсан голомт нутагта хүндэтгэл илэрхийлсэн юм а. Тус аймгийн 30 улс сумын уугуул өдгөө Баян Хонгор аймагт өр хүүхдүүдийн хамт сууршиж байгаа 82 настай буурал Сангид оржийн аюушгай ийхүү аймгийн анхны төв байсан газрын талаар дурсан ярьж байна. 1931 онд анх аймгийн байгуулалт өгсөн. Тэгээд энэ чинь наадмаа хийж ясал хийж байсан гал голомтны энэ газар бол намын дэгэний нутаг өгөөд нутаг Төвийн голын хөвөнд номгоо хайрхны хардаар чандмаа хайрхны энгэр дээр майхан төшний дэргэд төвлөрсөн Өвөрхангай аймгийн нутаг. Өвөрхангай аймаг гэж Монгол улс юу байсан? Гурван хаан улс байсан. Тэгээд Тасандуу гэдэг айлд ишэрхүү төрлөө гэж байсаж нэг өөрийнхөө гусуунуудыг тасдаж өгсөн. Тэгээд дөрвөн хаантай аймаг бол Сайн хаан аймаг анх 1725 онд анх байгуулагдсан түүхтэй юм аа. 1931 онд анх байгуулагдсан ерөнхийдөө гиндэн энэ жилд ёслолыг бүтээж өгсөн ба өгдөөсөн түүхтэй. Тэр наадамд 1000 гаруй бүх хөрөлдөж энэ ламын гэгэний бүх ногоон дамби гэдэг төрүүлж луугны вандан өдрүүлэлтж байсан тамгийн хэсэг байд юм а. Мөн 16 настай 30 сумын иргэн 16 настай гэрлийн альчин гэдгийн хүү 16 настай энэ талбайд зориулж тав давж начин цал 16 настай ах тавж байсан миний нэг ах дүүгийн өргөлдөл юм. Энэ талбайд 1000 гаруй морилж цайдрын гүнсэн харлын харамр төрүүлж байсан бас нэг томог байна. 1980-ад оны сүүл 1990-ад оны заагаар социалист системийн байгуулал задарч нийгэмд ардчилсан ёс олон ургалж үзлийн салхи сэвэлцэж эхэлсэн эдгээр он жилүүдэд Өвөрхангай аймгийн эдийн засаг, нийгэм соёлын хөгжил, ард түмний амьдрал ах үед шинэлэг уур амьсгал өөрчлөлт шууд нөлөөлж нийгмийн амьдралын бүхэл хүрээнд шилжилтийн хэмээх завсрын үе эхэлсэн билээ. 1992 онд Монгол улс анхны ардчилсан шинэ үндсэн хуулиан батлаж хүмүүнлэг иргэний ардчилсан нийгмийг зохицлон байгуулахыг эрхэм зорилгоон болгон тунхаглаж улмаар хүний эрх чөлөө, олон ургалж үзэл, тэгш эрх, хууль дээдлэх зарчмыг дэвшүүлэн гаргасан нь улс оронд төдийгүй иргэн хүнд өөрөө өөрийнхөө хувь заяанд эзэн байх, өөрөө өөрийнхөө төлөө ажиллаж хөдөлмөрлөж амьдралаа авч явах хүндхэн бөгөөд нэн хариуцлагатай үүрэг жам ёсоор ноогдсон юм а. Тус аймгаас Монгол улсын ардчилсан шинэ үндсэн хууль батлахаар хөдөөж буй яамны сайд асан цэвийн живийн өөлд Бүрдсүмийн Улаан туг нэгдлийн дарга Жүлтмийн аюур зан, Бат Үлзээсүмийн Батсам нэгдлийн дарга Бүрэн дамбын дашбунд цаг нарын зэрэг 23 хүн сонгогдож анхдагч нь болсон юм а. За үндсэн хуулийг бол одоо бид 11 сарын ихээр ардын хурлын депутатууд Улаанбаатар хотод дуудагдаад одоо үндсэн хуулийг хэлэлцэнэ. 1990 оноос одоо тэр үндсэн хуулийг боловсруулах ажлыг хийгээд 1992 онд бол үндсэндээ одоо оны эхнээс өсвүүлээд бүх ард түмнэр хилцүүлсэн.
Гэтэл одоо үндсэн хуулийн үг өгүүлбэр одоо нэг бүрчлэн яриад ирэхтэй зэрэг бол энэ асуудал бол тэгж нэг 5-6 хоногт 10 хоногт шийддэг ажил биш бас 70 хэд хоног оролцсон. Өөрөөр хэлэх юм бол он дамжаад 91 оны 11 сараас 92 оны 1 сарын 13 хүртэл 70 гаруй хоног оролдож байж одоо энэ үндсэн хуулийн чинь үг өгүүлбэр болгоноор одоо баг одоо хөдөлж хүнд бол өсөг болгоноор нь одоо ярьж одоо баталсан. Нэг асуудалдаар бол бүр гацаад хичнээн хоног болох явдал бол жирийн үзэгдэл байсан. Эннээс яаж гарах вэ? Энийг яаж шийдэх вэ? Тухайн үеийн ардын хурлын депутатууд бол ардчлалыг эрх зүйн хувьд нь бол одоо баталгаажуулж өгсөн ийм одоо түүхэн үүрэгтэй байсан. Үүрэг гүйцэтгэсэн. За энэ үндсэн хуульд бол бас нэг онцгойлж орсон юм бол орон нутгийн өөрөө удирдах ёс гэсэн ийм одоо бүлгийг бол нэмж үндсэн хуульд цоо шинээр бол оруулсан. Тэгэхээр үндсэн хуульд бол одоо энэ нутгийн өөрөө удирдах ёсны байгууллага, орон нутгийн одоо төрөлс хязгааны байгууллагын тогтолцоо бүтц бүрэлдэхүүн ямар байх талаар их тодорхой заасан байж байгаа. Нөгөө талаар чиг үүргүүд нь мөн тодорхой одоо тусгагдсан байж байгаа. Энэ үндсэн хуулийн энэ үзэл санааны дагуу одоо энэ заалтуудын дагуу салбар хуулиуд, холбогдох хуулиуд, дүрм журмууд гарч мөрдөгдөж энэ одоо орон нутгийн одоо өөрөө удирдах ёсны байгууллага улам төлөвшүүлэх одоо эрх зүйн орчин нь болж байна. Тухайлбал одоо нэгжийн хууль гэж ярьдаг тий. Засаг зэрэг нутаг дэвсгэрийн нэгжийн тухай хууль байна. Одоо үндсэн гол одоо хууль. Мөн л одоо үндсэн хуулиас эхлэлтэй ийм хууль юм. Депутатуудыг бол одоо төрийн шугамар, захиргааны шугамар ингэж сонгодог байсан бол за энэ өөрчлөлтөөр бол жинхэнэ одоо иргэдийн дундаас одоо сонгож жинхэнэ иргэдийг бол өөрсдийн одоо төрийн хэрэгт оролцуулах ийм болгож өгсөн юм аа. Одоо тэр үед бол үнэндээ бас хүндэл байсан л да. Ягаад гэвэл зэрэг агааржуулах өгч байхгүй. Ардын хурлын танхимд ингээл одоо дээрээс маш их том бурц гэрлүүдээр шаардсан. Тэгээд одоо тэр үеийн баримтат хянаг үзэх юм бол бас зарим улсууд одоо сонингоор хүртэл малгай хийгээд өмссөн сууж. Тэр зүгээр марцганж байгаа юм биш. Дээрээс нь одоо зулайнаас нь юу төнөөд тэгээ олон хоног ерөөсө хагас бүтэн сайдргүй хоролдож байсан. Хагас бүтэн сайдргүй хоролдож байсан. Ингэж л одоо баталсан ийм үндсэн хууль байгаа юм. Эдгээр хүмүүс бол ард түмнийхэн гүн итгэлийг хүлээж ардын хурлын депутатаар сонгогдсон. Анхны ардчилсан шинэ үндсэн хуулийг батлацаж эрх чөлөө, шударга ёс, тэгшэрхийн зарчимд үндэслэн орчин үеийн үндэсний эрх зүйн тогтолцооны тулгын чулууг тавилцаж хүндтэй гавья байгуулсан билээ. 2011 онд манай аймаг үндсэн хууль батлагдсны 20 жилийн ойгоо ёслол төгөлдөр тэмдэглэн өнгөрүүлсэн юм а. он бол шинээр ардчилсан дэвшилтэд хөдөлгөөнүүд үүсч улс төрийн намууд байгуулагдсан тайван замаар шинэ тогтолцоонд шилжсэн онцгой үе байлаа. Манай аймагдч Монгол ардын хувьсгалт намын хороо удирдан чиглүүлэгч гол өвчин байх эрхээсээ татгалзан олон намын систем тогтож улмаар төр төвтэй удирдлагын тогтолцоонд үндсээрээ шилжсэн билээ. Монголын арчилсан холбооны аймгийн салбар зөвлөл 1990 оны 2 дугаар сард 35 хүний бүрэлдэхүүнтэй анх дугаар хурлаан хийж байж. Монголын арчилсан намын аймгийн салбар мөн 1990 оны 5 дугаар сарын 27-нд болж орон нутагт ардчлалыг хөгжүүлэх, эрх зүйн төрийг бий болгох, шинжил өөрчлөлтийг идэвхтэй явуулахыг гол зорилгоо болгож байлаа. Улмаар ардчилсан социалист хөдөлгөөн, Монголын социал-демократ намын аймгийн зөвлөл, Монголын шин дэвшилтэд намын салбар, Монголын ногоон намын салбар зэрэг намууд холбоо дооцсон салбарлан гарч энэ хугацаанд байгуулагдсан юм а. Эдгээр эвсэл нам холбоод ардчил шударга ёсыг тогтоох, эдийн засагт зах зээлийг хөгжүүлэх, ард түмнийхээ амьдралыг сайжруулахад чиглэсэн шүүмжлэлт уур амьсгалыг өрнүүлж, хүнд сурталд захиран тушаах системийг халах, нийгмийн амьдралын бүхий салбарт шинжилэлт өөрчлөлтийг хэрэгжүүлэхэд гол үүрэг гүйцэтгэн нэн идэвхтэй ажиллаж байлаа. Аймгийнхан эдийн засаг нийгмийн хөгжлийг шин зарчмаар залуурдаж авч явах үүрэг энэхүү нутгийн удирдлагын байгууллагад ноогдсон юм а. Тэгээ энэ шилжилтийн энэ түүхэн энэ хугацаанд бол орон нутагт
тэр үеийн аймгийн засаг дарга түүний тамгын газарт ажиллаж байсны үед бол олон бэрхшээл байсны нэг нь бол энэ эдийн засгийн одоо хомсдол, эдийн засгийн одоо хямрал бол одоо байсан. Тухайн одоо энэ 92-оос 96 онд бол орон нутгийн бүтээн байгуулалт орон нутгийг одоо хөгжүүлэх энэ асуудал бол мөнгө төгрөгөндөр гацаж энэ талын ажил бол үндсэндээ зогсон байсан. Тэр байтугай ажлын албан хаагчдын цалин тэтгэврийг сардан тавьж чадахгүй байх. За хүмүүсийг одоо картын бараатай бараг одоо хүнсээр бүрэн дүүрэн хангаж чадахгүй байх. Ийм одоо олон бэрхшээл байсны дээр нэгэнд одоо шилжилт байгаа учраас хүмүүсийн хандлага сэтгэлгээ бол ер нь одоо хувийн гөвшлийг дагуул хувийн одоо үйлдвэрлэл эрхлүүл болох юм байна гэдэг ийм хандлага одоо нэлээд давмгаалж төрийн ажил албанд ажиллаж байсан олон хүмүүс бас олноороо одоо хувийн гөвшил рүү одоо орж ажиллах ийм байдал нь бол тухайн тэр үеийн орон нутгийн байгууллага, орон нутгийн засаг захиргааны байгууллагад чадвартай боловсон хүчин одоо дутагдах, хомсдох ийм одоо бас цаг үеийн баг гэхгүй одоо ийм бэрхшээл бол энэ 92-оос 96 оны үед байсан. Нутгийн өөрөө удирдах эсийг төрийн удирдахтай хослон хэрэгжүүлнэ гэсэн үндсэн хуулийн үзэл баримтлалын дагуу шинээр байгуулагдсан нутгийн удирдлага болох хурал, засаг дарга энэ үргийг хэрэгжүүлж эхэлсэн юм. Үндсэн хуулийн дараахан шинээр батлагдсан Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийг нэгж түүний удирдлагын тухай хуулийн дагуу бүх шатны орон нутгийн сонгуул анх удаа ардчилсан зарчмаар явагдаж аймаг сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдийг шат дараалсан байдлаар баг баригад буюу хамгийн доод шатны багийн иргэдийн нийтийн хурлаас төлөөллийн зарчмаар сонгож байгуулсан нь цоо шин зүйл болсон юм а. Энэ нь нутаг дэвсгэрийн иргэдийн эрх ашгийг төлөөлдөг бүх шатны иргэдийн болон нийтийн хурлууд нь орон нутгийнхаа хөгжлийн бодлого чиглэлийг гаргаж тэр бодлого чиглэлийн тухайн шатны засаг даргаар гүйцэтгүүлэн түүндээ хяналт тавьж байх бүрэн эрхийг хуралд хуулиар зааж өгснөөр засаг дарга нь тухайн хурлын шийдвэрийг хэрэгжүүлэхээс гадна төв засгийн үүргийгч орон нутагт давхар хэрэгжүүлэхээр үүрэг хүлээсэн билээ. Орон нутагт тухайлбал манай аймагт улс төрийн нөхцөл байдал, эдийн засгийн нөхцөл байдал бол үнэхээр одоо бас хүндэгжилж болохоор ийм байсан л да. Өөрөөр хэлбэл улс төрийн нөхцөл байдал гэхээр шинэ үндсэн хуулийн дагуу орон нутагт олон намын систем үүсэж бүрдэж дөнгөж одоо бүрдэж тогтож байсан үе. Эдийн засгийн хувьд бол зах зээлийн эдийн засагт шилжих юм шилжилтийн үе дөнгөж одоо хийж байсан ийм үе шүү дээ. Нутгийн цоо шинэ удирдлага гэдэг маань одоо нутгийн өөрөө удирдах ёс, өөрөөр хэлэх юм бол одоо бүх шатны иргэдийн төлөөлөлтийн хурлыг одоо бий болгох, бүрдүүлэх. Тэгээ нөгөө талаар тэрийг төлөөж аймгийн засаг дарга одоо өөрийнхөө багийг одоо бүрдүүлж ажиллах ийм одоо үеэлтэй. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд 10 ихээр харав 20 зэрэг томоохон сумдаас тус бүр 5. Бусад 17 сумаас тус бүр 3. Нийтдээ 61 төлөөлөгч сонгогдож 1992 оны 9 дугаар сарын 28-нд анх дугаар хурал даанаа хийж эдгээр төлөөлөгчдийн бүрэн эрхийг хүлээн зөвшөөрөн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын анхны орон тооны бус даргаар төр захиргааны байгууллагын ахмад ажилтан Осрын Адиа агсныг орон тооны анхны нарийн бичгийн даргаар Баруун Батүлигийг иргэдийн төлөөлөгчдийн хурлын анхны тэргүүлэгчдэр Бат Эрдэнэ, Шовдор, Отгонбаатар, Нацаг Дорж, Адиа туулагт Цэрэн Надмад нарын зэрэг 7 хүнийг тус сонгож анхны засаг даргад Сосор урмын Жансан Доржийн нэрийг дэвшүүлэн Монгол улсын ерөнхий сайд Бунцгийн жасраа батламжилсан юм а. Ингэж төрийн байгууллага бол захиргааддаг биш, түмэндээ үйлчилдэг байгууллага гэсэн зарчмын шинэ ойлголтыг бий болж үйл ажиллагааныхын чиглэлийг хэрэгжүүлж эхэлсэн юм. Иргэдийн хурлын тэргүүлэгчдийн албаны үүргийг аймгийн засаг даргын тамгын дарга одоо тамгын газар гүйцэтгэдэг. Өөрөөр хэлбэл тамгын газарт одоо нэг ажилтнтай. За тэр ажилтны ажил үүргийн хуваарийн нэг талаас иргэдийн хурлын тэргүүлэгчдийн нарийн бичгийн дарга, нөгөө талаас нь аймгийн засаг даргын тамгын газрын дарга баталж ажилладаг ийм одоо цомхон бүтцтэйгээр анх одоо эхэлж байсан. Одоо анх гэж хэлж болохоор
засаг даргын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр гэдэг том баримт бичиг гаргаж энэ мөрийн хөтөлбөрийг бол аймгийн иргэдийн төлөөлөгчдийн иргэдийн хурал одоо бүр бүрэлдэхүүнээр хэлэлцэж одоо баталгаажуулж ирсэн юм уу. Аймгийн засаг даргын одоо эхний 4 жил бол мэдээж хэрэг шин тогтолцоонд шилжилтийн энэ хүндрэл бэрхшээлүүд бол тохиолдолтой. Юу нэмэр одоо хүний нөөцийн асуудал байна. Өөрөөр хэлбэл бид бол бүгдээрээ бас тэр шин тогтолцоонд ажиллаж үзээгүй учраас бүгдээр л одоо аймгийн төвшинч, сумын төвшинч, багийн төвшинч одоо томилогдсон усуд бол бүгдээр л энэ шин нөхцөлд ажиллаж одоо сурч байгаа. За нөгөө талаас нь нөгөө суур эдийн засаг маань төлөвлөгөөт эдийн засаг биш. Зах зээлийн эдийн засаг учраас бүх юм одоо зах зээлийн эдийн засгийн зарчимд одоо хадгалаа одоо төшиж тэрийг дагуу одоо явах ёстой юм. 1992 оны дүнгээр манай аймаг 111,719 хүн амтай. Хүн амын нийт 47.6% нь хөдөөд амьдардаг. Хөдөөгийн 28,146 өрхийн 88.6% нь аминдаа малтай байсан бол 1993 онд 109,387 хүн амтай болж хүний тоо буурсан нь иргэдийн шилжит хөдөлгөөнд чөлөөтэй болж гадагш аймаг хот руу их нүүдлийн эхлэл тавигдсны нэгэн илрэл болжээ. Аймгийн удирдлагаас орон нутгийн анхны биеийн даасан бодлогын баримт бичиг болох засаг даргын үйл ажиллагааны үндсэн чиглэлийг өвөр хангайчууд л татна гэсэн уриан дор. Хүнийг хөгжлийнхэн гол хүчин зүйл гэж томьёолон тэргүүн бүлэгтэн оруулж хүнсний хангамжийг нэмэгдүүлэх, аймагт өсвийн зардлынхаа тодорхой хувийг өөрийнхөө олсон орлогоор бүрдүүлснээр хэтвч зузаан байх. Гадаад харилцааг гүнзгийрүүлснээр эдийн засаг нийгмийн соёлын салбарт шин алхам тавьж хувийн хөвшил хөгжүүлэх зэрэг нэн чухал зорилт үйл ажиллагаануудыг тусган боловсруулж баталсан нь өвөр хангай аймаг шин тогтолцооны гараан дээрээ хөгжлийн гарцаа зөв тодорхойлох үндэс нь болсон юм а. Энэ үед өмнөд хөрш бүгд наримдах хятад улсын 90 хотод иргэдийг зорчуулах виз өгч анхны ЕС-ийн энгийн гадаад паспортуудыг олох ажлыг аймгийн засаг дарга бичлэн зохион байгуулж байлаа. Ингээ 92 оноос эхлэж засаг даргын бүрэн эрх бол 4 жилээр одоо тодорхойлогдож энд одоо анхудаа засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөр гэдэг одоо энэ бодлогын бичиг баримтыг анх одоо бас боловсруулж хэрэгжүүлж байсан. Тэгэхээр энэ үед бас манай аймгийн засаг дарга түүний тамгын газар бол энэ одоо нутгийн захиргааны орд тун тэр үед одоо хагас дутуу ашиглалтанд оруулж энэ барилгатаа одоо төвлөрч бүхэл одоо төрийн албан хаагчид гэлтэс агентлагуудыг энд одоо байршуулж мөн энэ төрийн захиргааны одоо энэ байгууллага энэ орчноо нейтраллаг базаар бэхжүүлэх хүмүүсийн чадвархжуулах гэдэг бүхэл одоо ажил бол энэ чиглэгдэж ажиллаж байсан. Энэ хөтөлбөрийн хүрээнд сумдын ерөнхий боловсролын сургуулийг 10 жилийн сургалттай болгон бэхжүүлж улмаар 1995 оноос Япон улсын Шовчу хотод тогтоосон шууд харилцааны үр дүнд анхны Япон хэлний мэрэгд бага сургуулийг байгуулсан нь өдгөө орчин цагийн сургалтын чанар стандарт хэв шинжийг хадгалсан математик, гадаад хэлний төрөлцсөн гүнзгийрүүлсэн сургалттай зохицолбор сургууль болтлоо өсөн бэхжилээ. Энэ манай аймаг бол өөрөө гадаад улстай хэлэлдэггүй. Энд чинь Монгол улсын нэг 4 аймаг үлээ. Одоо гадна Оростой ч юм уу Хятадтай хэлэлдэггүй. Ингээд нутаг дотор байдаг. Одоо Үранга, Аранга, Дундгой гэх мэт ийм аймагуд өөр хэллийн бомб байхгүй ч гэдэм. Тэгэхээр ийм одоо нөхцөлд бол яах ёстой бэ гэдэг энэ бид нэр гадаад харилцааг хөгжүүлэх ёстой юм байна гэсэн. Ийм бодлогыг бид нэр бас төвшүүлж одоо хөөцөлдөж. За тэгээд тэр үедээ Монгол орныг бол Япон орн нэлээд дэмжиж байсан. Энэ зах зээлийн эдийн засгийн харилцаанд шилжихт нь за бусаж одоо геополитикийн бусад хүчин зүйлүүд байсан байлгүй. Тэгээд одоо Японтой харьцах энэ асуудлыг хөөцөлдөж одоо тэр үед одоо өнөөдрийн сонин байж тээ өнөөдрийн сонины ерөнхий эрхлэгч байсан одоо балдарж даргаар одоо зуушлуулж Японтой харилцаа тогтоож тэгээд өөр аймгийн засаг дарга бол Японд одоо анх айлчилж тэгээд Японы Шочоо гэдэг ийм
жижиг одоо готтой бид нэр харилцаа тогтоосон юм байна. 1993-аас 1996 онд аймгийн засаг даргын тамгын газар нь засаг саргааны хэлтэс, санхүү эдийн засгийн хэлтэс, үйлдвэрлэлийн хэлтэс, хүнс хөдөө аж ахуйн хэлтэс, нийгмийн бодлогын хэлтэс, аж ахуйн тасагтайгаар ажиллаж байв. Энэ үед аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг даргаас хувийн хвшлийн ажилтны анх дугаар зөвлөгөөн, тариаланчдын зөвлөгөөн, багийн засаг дарга нарын сургалт зохион байгуулж, зах зээлийн тогтолцооны үеийнх орон нутгийн боловсролын зохион байгуулалт, сургалтын агуулгын талаар баримтлах Өвөрханга аймгийн үзэл баримтлал, боловсон хүчин хөтөлбөрүүдийг тус баталсан юм а. 1993 оноос хүүхдийн ордон нээгдэж дугуйлан шатрын клубүүд хичээллүүлж эхэлсэн нь хүүхэд багчуудын авиасыг нээн хөгжүүлэх суур болжээ. Эндээс өнөөгийн дэлхийн шатрын их спортын мастер, улсын 3 удаагийн авраг баяр сайхны гүн даваа нарын зэрэг олон тамирчид төрөн гарчээ. Тэгэхээр анх засаг дарга болоод ингээ би гэлтис салбартынхаа ажилдаа таньж яхад манай биеийн тамирын нөхдүүд одоо манай аймагчин шатрын спортын хөгжил их сулаа. Одоо медаль авдгүй спортхон гэж надад анх танилцуулж байсан. Тэгээ би өөрөө шатар дуртай шатрын спортын одоо спорт сонирхдаг учраас одоо аймгийн засаг дарга шатар сонирхдаг хүн байхад бид нэр одоо аймагтаа шатар хөгжүүлнэ. Би одоо гол ажлын чиглүүлжгийг та нөхөд дэмжиж ингээд одоо хөөцөлдөг. Тэгээ бид нэр энэ ажилдаа одоо үндсэндээ эн чинь 93 оноос л орс ажиллаа да. Тэгээд эхлээд одоо шатрын спортыг хөгжүүлээд юу хэрэгтэй гэхээр мэрэгдлийн сайн багш хэрэгтэй гэж үзэж тэгээ Сүрэн дорж гэдэг мастерыг бид нэр урьж авчирч аймагтаа ажилласан. Тэгээд одоо шатрын спорт бол Өвөрханга аймагт одоо хөгжөөд одоо үндсэндээ нэг 20 жил болж байна. Өвөрханга аймаг бол одоо аймагуудын дотор шатрын хөгжил бол сайтай аймагт бол ордог. Тэгээ энэ 2012 онд бид нэр улсын шигшээ эрэгтэй эмэгтэй шигшээ тоглолтыг аймагтаа одоо зохион байгууллаа шүү дээ. Энэ бол их том арга хэмжээ. Тэгээ нөгөө тал нь энийг одоо энд бол манай аймгийн харьяат баяр сайхны гүн доо төрүүлсэн. Тэгээ их бэлэгдэлтэй болсон. Аймагтаа зохион байгуулсан аймгийн харьяат одоо хүн төрүүлсэн. За дараа нь одоо манай Гомсронгийн мөнх гал гээд одоо аймгийнхаа биеийн тамирын спортын газар шатрын тусгалжуулах зарал ажиллаж байгаа олон улсын шатрын холбооны мастер одоо залуу байна. Тэгээд хамгийн одоо бидний Өвөрхангашуудын бахархалтай юм бол энэ 2012 онд Туркийн Истанбул хотод болсон дэлхийн шатрын олимпиадын үеэр манай баяр сайхны гүндава одоо шатрын спортын их мастер гэдэг хамгийн дээд цол авсан. Энэ бол одоо маш их бахархалтай ийм ажил л да. Одоо үндсэндээ нэг яг нарийн тоолол нэг 100 гаруй шатрын дэд мастер спортын зэрэгтэй хүн байгаа манай аймагт. За тэгээ сүүлийн жилүүдэд бол өсвөрийн одоо шатрын улсын аваргаас бол бас тогтмол медаль авч байна. 1994 оноос эрүүл мэнд хөтөлбөр, Өвөрханга аймгийн эдийн засаг нийгмийн хөгжлийн ойрын хугацааны баримтлал, аймгийн соёлын бодлого, гадаад худалдаа эрхлэхэд баримтлах төр журам, аймаг хөгжүүлэх Өвөрхангай сангийн журмуудыг батлан мөрдсөн нь зах зээлийн ихэнх үеийн иргэдийн амжиргааны төвшний дээшлэлтэнд бодит үр дүнгээ үзүүлсэн юм а. 1996-аас 2000 онд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн орон тооны анхны даргаар Содон Менчин зориг, аймгийн засаг даргаар Осор хүүгийн Батмөнх нар ажиллаж байв. Аймгийн засаг даргын тамгын газрын бүтцийг засгийн газраас тогтоож, төрийн захиргаа удирдлагын хэлтс, нийгмийн бодлогын хэлтс, төлөвлөлт санхүү эдийн засгийн бодлогын хэлтс, цэрэг иргэний хамгаалтын штабтайгаар ажиллаж байлаа. Энэ үед аймаг орлогын хүүсүүрээ бүрдүүлэх, төсвийг хэмнэлттэй өрөшгтэй захиран зарцуулах, төрийн үйлчилгээний үр ашгийг дээшлүүлэх, хүний нөөцийн удирдлагыг боловсронгуй болгохыг тэргүүлэх чиглэлээ болголоо. 96-аас 2000 онд оны сүүлчээр төрийн албыг одоо шинжлэх, төрийн албыг чадваржуулах
нэлээд одоо багц бодлого бол энэ 4 жилд бол явагдсан. Энд бол одоо төрийн байгууллагуудын бүтэц зохион байгуулалт нэлээд одоо шинжлэгдэж докторжих ийм одоо тал руугаа орж ирсэн. За мөн аймгийн засаг дарга түүний тамгын газарт стратеги бүтцийн төлөвлөгөө гэдэг ийм бодлогын бичиг баримтыг анх боловсруулсан. За энэ үед Улсын их хурлын 24-р тогтоол гарч төрийн албаны шинтгэлийн талаар томоохон бодлогын бичиг баримт гарч ингээд 2000 онд 96-аас 2000 онд төрийн албаны тухай хууль мөн шинжлэгдэж ингээд төрийн албанд бол одоо шинжиллийн нэлээд арга хэмжээ бол энэ 4 жилд бол хийгдсэн. Энэ үед аймгийн төвийн төвлөрсөн халаалтын системийг өмнөд хөрш улсын дуршлагаар жижиг объектын уурын зуухуудад шилжүүлэх ажил эхэллэн тавьсан юм а. 1997 онд албан бус боловсролыг хөгжүүлэх аймгийн хөтөлбөр, Өвөр хангай аймгийн 21-р зууны доктортой хөгжлийн хөтөлбөрийн үзэл баримтлал, зэрэг хөтөлбөрүүд батлагдаж Өвөр хангай аймгийн бэлэг тэмдэг сүлд тугийг батлан аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын нэрмжит шагналууд бий боллоо. 2000-аас 2004 онд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн даргаар Дулам Дөржин тогтсорон аймгийн засаг даргаар Осоргүйгэн Батмөнх улиран сонгогдож ажилласан юм. Аймгийн засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрт нутаг дэвсгэрийн байршил, дэд үтсийн түшиглэж, Өвөр хангай аймгийг биедан хөгжих чадвартай, эдийн засаг, нийгэм, байгаль орчны үр ашигтай зохицолбор болгоно хэмээн эрхэм зорилгоо томьёосон байна. Эрх зүйн хүрээнд бий болсон өөрчлөлтийн улмаас аймгийн гол орлогын их үүсвэр болж байсан алт болон архины онцгой албан татварыг улс төвлөрүүлэн татдаг болсон нь аймгийн эдийн засгийн биедан хөгжөхөд саад учруулсан юм а. Эдгээр он жилүүд бол аймаг зах зээлийн нөхцөлд хөлөөн олоогүй. Газар тариалан дэд үтц, үйлдвэрлэл үйлчилгээний салбарт төдийгүй, нийгмийн салбар, ялангуяа эрүүл мэнд, боловсролын салбарт хөрөнгө оруулалт дутмаг, үнэхээр удирдлагын ур чадвар, оюун ухааныг сорьсон он жилүүд байсан гэж хэлж болно. Улс орон чөлөө зах зээлийн систем чилжсэнтэй холбоотойгоор 1991-ээс 1995 оны хооронд социалист төрийн өмчүүд задарч, хувийн хэвшил, хоршоо, компани шинээр үүсгэн байгуулагдсны дотор гишүүдийн хамтын өмчтөр тулгуурлан хөгжиж байсан хөдөө аж ахуйн нэгдлүүдэд ховчлол явагдсан нь шин тутам өрнсөн томоохон өөрчлөлтийн нэг байлаа. За тэгээд энэ үеэс эхэлж бол одоо барилгын материалын үйлдвэрүүдийн үйл ажиллагаа бол одоо зогсонгүй байдалд орсон. За аймгийн төвд гэхэд жилдээ 5000 м3 төмөр бетон, 2000 м3 тамарын бетон, 7000 м3 модон эдэл үйлдвэрлэхийн барилгын үйлдвэрлэлийн бааз байсан. Энэ маань бол одоо бүрэн зогсолтонд орсон. За өвдгийн худагт бол ханы материалын үйлдвэр гэж их том бүгд найрамдах Булгаард улсын техник эдийн засгийн тусламжаар байгуулагдсан. Жилдээ 16 сая ширхэг тоосго үйлдвэрлэдэг ийм тоосгоны үйлдвэр байлаа. За энэ тоосгоны үйлдвэр бол одоо бүрэн зогсож хөвчлөгдснээр бол үйл ажиллагаа нь бүрэн зогссон. За барилгын компаниуд дотроос бол гам нэгдэл, харшин гэгээ компаниуд бол ямар нэгэн байдлаар одоо багч гисэн үйл ажиллагаагаа бол тасралтгүй энэ 20 жилд бол явуулж ирлээ. 1990-ад онд энэ өөрчлөлт байгуулалт Монгол улсад явагдаж зах зээлийн эдийн засагт нийгэмд шилжих болсон л да. Энтэй холбогдуулаад одоо манай аймагт гэхэд бол 18 суманд 18 хөдөө аж ахуйн нэгдэл байсан. Тэр үеийн нэгдэл бол одоо аймгийн мал сүргийн 80-90% нь одоо хөдөө аж ахуйн нэгдэлд хамрагддаг. Нэг 10 гаруй 20% нь бол амны аж ахуйд байдаг. Ер нь одоо тэр үед байсан хөдөө аж ахуйн нэгдлүүд бол тухайн сумыг одоо авч ширж явсан ийм томоохон аж ахуйн нэгж байсан. Чухам малыг яаж хөвчлөх вэ? Тухайн нэгдэл одоо бүгдийг хөвчлөх юм уу? Зөвхөн малчтад өгөх юм уу? Нэгдлийн ажилчин албан хаагчдад өгөх юм уу? Нийт сумын иргэдэд өгөх юм уу гэдэг нь бол тодорхойгүй байсан л да. Тэр асуудлыг бол тухайн үеийн хөдөө аж ахуйн нэгдлүүд өөрсдөө одоо асуудал оруулж нэгдлийн бүх гишүүдийн хурлаар харилцаж байсан. Тэр үед бол би Батүлзийн сумын Батсан нэгдлийн даргаар ажиллаж байсан.
энэ аймгийн 18 нэгдэл дотроос бол нэлээд өвөрөвсөн байдлаар өөрөөр хэлэх юм бол одоо бүх хүнд бүх айл өрхөд тэр одоо малыг түгээсэн гэж ингэж би боддог. Сумын одоо нийт өрхүүд нэгдлийн одоо гишүүд бол ер нь одоо зөв зүйтэй юм аа. Бид одоо ядарсан цагтаа сумын бүх байгууллага энэ аж ахуйн нэгжүүд сумын ажилчин албан хаагчдаас гуйдаг байсан, тусалцаа авдаг байсан. Энэ бол одоо их оновчтой зөв шийдэл байна гэж ингэж хүлээн зөвшөөрч байсан. За энэ нутгийн өөрөө өдөртөх ёсны байгууллага үүсч хөгжих энэ 1990-ад оны үед нэг одоо болсон томоохон асуудал бол өмч хөвчлөлийн асуудал байгаа юм. Тэгээ миний хувьд тэр үед нэгдэл гэдэг одоо том айлыг удирдах сум нэгдлийн дарга гэж энэ ажлыг хийж явлаа. За энд бол нэгдлийн хэмжээнд өмч хөвчлөх асуудал энэ үед хийгдсэн. Тэгэхээр энэ дээр бол яг ихний ээлжинд бол мал хөвчлөх асуудал нэлээд одоо тийм шууган дагуулсан, нийт иргэдийн одоо сонирхлыг татсан, анхаарлыг одоо татсан ийм жихол ажил байлаа. Тэгээ энд миний хувьд 30 ус суманд өмч хөвчлөх ажил хийгдсэн нэгдэлд тухайлбал нэг 25 хүний бүрэлдэхүүнтэй, нэгдлийн гишүүдийн бүрэлдэхүүнтэй, зарим удирдах ажилд нь оролцсон, малчид оролцсон 25 хүний бүрэлдэхүүнтэй ийм ажлын хэсэг байгуулж ажилласан. 30 сумын хувьд бол өмч хөвчлөх, мал хөвчлөх асуудалд бол нэг арай хөнгөн, арай хялбар гэхүүд ядаа бусад нэгдлүүдээс нь арай хялбар байж мэдэх нэг асуудал бол 30 сум нэгдлийн мал олонтой байсан. Хөвчлөх мал олонтой. Хүн нь харьцангуй цөөн байсан. Тэгээд энэнд бол одоо олон одоо малыг хөвчлөхөд бол нэг хүнд ноогдох хэмжээгээр ихэнх нь бол нэгдлийн гишүүдл бай таарна л да. Эсвэл одоо нэгдэлд малаа нийгэмжилж байсан, малаа өгч байсан ийм улсууд байж таарна. Ингээд арай хялбар нэг хүнд ноогдох хэмжээ нь олон учраас арай хялбар байсан санагдаж байна. Энэхүү мал хөвчлөлийн үр дүнгээр тухайн үед 28,900 гаруй өрхийн 99,200 хүнд нийт 1,13,400 гаруй толгой малыг хөвчилжээ. Төрийн өмчийг хөвчлөх анхны нийтийн дуудлага худалдаа 1997 оны 10 дугаар сарын 15-ны өдөр 10 ихээр хотод болж байсан байна. Тус нийтийн дуудлага худалдаанд хангамж импекс компани, ойн аж ахуй, тээврийн газар, ан агнуурын аж ахуй зэрэг 4 аж ахуй нэгж оролцожээ. Тэгэхээр 92-оос 96 он бол бас нэг нийгмээс нөгөө нийгэм шилжсэн ийм шилжилтийн ийм түүхэн үе байсан. За энэ үед бол олон толын бэрхшээл, гачаал одоо байсан гэдгийг манай иргэд бэлхэн мэдж байгаа. За нийгмийн хэмжээгээр төлөвлөгөөт эдийн засгаас зах зээлийн эдийн засгийг шилжиж эдийн засгийн хүрээнд бол томоохон одоо реформ хийгдсэн. Тухайлбал одоо хувийн хвшил компани пүүс гэдэг одоо ийм байгууллага аж ахуйн нэгжүүд бий болж хуучин төлөвлөгөөт байсан үйлдвэр аж ахуйн газрууд бол хөгжлөгдөж ингээ хувийн секторыг одоо дэмжих юм бодлого бол эдийн засгийн хүрээнд бол нэлээд одоо төгсөхгүй явсан. Ийхүү эдийн засгийн шинжилт хийгдэж эхэлснээр нийгмийн өмчийг аажмаар задлж, өмчийн олон хэвшлийг зөвшөөрөх, нийгмийн хүрээнд хүний эрх чөлөөг дээдлэх үзэл санаа дэлгэрсэн юм а. Социализмын материал техникийн баазыг байгуулахад голлох үүрэгтэй аймгийн үйлдвэр аж ахуй, барилга, дэд үтсийн салбарт тухайлбал барилга угсралтын контор, усны аж ахуйн контор, худалдаа бэлтгэлийн удирдах газар, ахуйн үйлчилгээ нийтийн орон сууцны газар, тээврийг удирдах газар, авто бааз, зам анги, эрчим хүчний үйлдвэр, гурил тижээлийн үйлдвэр, спиртийн үйлдвэр, хар хорны сангийн аж ахуй, нефт хангамжийн бааз, материал техникийн хангамжийн бааз зэрэг олон үйлдвэр үйлчилгээний салбарууд үүд хаалгаан барьж, бүтэц бүрэлдэхүүн нь өөрчлөгдөн зах зээлийн жамсаар чөлөөт аж ахуй эрхлэх хэлбэрүүдэд хуваагджээ. 1960-аад оны ихэр суурьа тавьсан Баянтайгийн уурхай үүд хаалгаа нээж,
өөрийн болон хөрш зэрэгэлдээ аймагуудын галыг манах хариуцлагатай үүргээ нэр төртөө биелүүлж ирлээ. Энэ үедээ жилд 20 мянган тонн нүүрс олборлох хүчин чадалтай байсан байна. Энэхүү орд нь 1.5-аас 2 км-ийн өргөн 7 км орчим урт талбайтай. Ордны хайгуулын нөөцөнд 160 сая тонн, жилдээ 120-аас 150 шоо метр хөрс суулж 26-аас 35 тонн нүүрс олборлдог 40 гаруй ажиллагчтай юм а. Уурхайд орчин үеийн өндөр хүчин чадалтай тоног төхөөрөмж олноор ашиглагдаж байна. Өдгөө Баянтэйг орон нутгийн өмчит компани болон үйл ажиллагаагаа явуулж байгаа билээ. 1995 онд засгийн газрын шийдвэрээр захилгаан шугам сүлжээний салбар нь эрчим хүчний нэгдсэн үйлдвэрийн харьяанаас гарч төвийн эрчим хүчний Эрдэнэтийн захилгаан шугам сүлжээний газрын харьяанд зохион байгуулагдсан байна. Аймагт 1980-ад оны дундуур 10 ихээр хар хорин хужир цэрэг томоохон сумдуудад төвийн эрчим хүчний нэгдсэн системд холбогдсон нь аймгийн аж үйлдвэрийн хөгжил, ард иргэдийн амьдрал ахуй, соёл, боловсролын хөгжилд гол түлхцэн өгчээ. Өдгөө аймгийн бүх сумд захилгаан эрчим хүчний нэгдсэн сүлжээнд холбогдож, өдөөгийн малчид бага уурын захилгаан болон нарны их усүрээр хангагдсан нь хөгжлийн чухал үзүүлэлт болж байна. 1991 оноос аймгийн барилга угсралтын Трест, хужиртын барилга угсралтын Контор, тарагтын нэгдэл дундын үйлдвэр зэрэг барилгын байгууллагууд ховжлогдсон. Ган нэгдэл, алтан тал, баган, өгөөж бадрал, итгэл пүүсүүд болж, ховжлын явцад барилга угсралтын ган нэгдэл хувьцаат компани, харшийн гэрэл хувьцаат компани, барилгын материалын жирмийн сүлжээ хувьцаат компаниуд болон зохион байгуулагджээ. Өдгөө аймгийн төв болон зарим сумдад тоосгоны болон блокийн үйлдвэрлэлийг хувийн хөвшилт түшиглэн явуулж, шинээр баригдаж байгаа хувийн болон үйлдвэрлэл үйлчилгээ, сууцны барилга байгууламжийн тоо үлэмжхэн нэмэгдэж байна. Энэ салбараас Ловонгийн Төмөрбаатар Монгол улсын гавьяад барилгачин цолыг хүртэж, барилгачдын холбоо төрийн бус байгууллагыг ахлан ажиллаж байна. Өмч хөвчлөлийн хуулийн дагуу аймгийн хүнсний комбинат 1992 онд ховжлогдож, дэлгэрэх хүнс хязгаарлагдмал хариуцлагатай компани болсноос хойш 2001 оноос эхлэн үйлдвэрлэлийн орчин үеийн техник технологийн шинжилгээг хийж, талх нарийн бов, арих хундаа, бүтээгдэхүүний цэгтэн 40 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэн хүнсний манлай үйлдвэр улсын хэмжээний топ 10 үйлдвэрийн нэгээр шалгарчээ. Тус үйлдвэр хүн ардынхан хүнсний хангамжийг нэмэгдүүлэх тэргүүн игнэнд явж байна. Хүн жижиг дунд үйлдвэрлэл, өрхийн үйлдвэрлэлийг дэмжих хүрээнд хүнсний жижиг хувийн цех үйлдвэрлэл олноор бий болж байна. Аймгийн харилцаа холбооны газар хот хоорондын болон сум хот хоорондын яриа, телефон, радио цэг, телеграф, цахилгаан мэдээний болон бичиг захидал, шуудан харилцаа, илгээмжийн үйлчилгээг ард олондоо хүргэж байснаас гадна 1980 онд баруун аймагуудыг холбосон радио иргэлийн станц байгуулагдсан, ашиглалтад орсноор сувгийн тоо үлэмжхэн нэмэгдэж, үндэсний телевизийн нэвтрүүлгийг дамжуулахын хамт 1991 онд XACtv системийн хиймэл дагуулын тусламжтайгаар Монгол орны бүх нутагт үндэсний нэвтрүүлэг үзэх боломжтой болсон билээ. 1994 оноос захилгаан болон шуудан холбооны салбарыг салгаж, тусдаа бие даасан салбарууд боллоо. Одоо тус холбооны газар нь техникийн болон үйлчилгээний гэсэн хоёр чиглэлээр тус компани болон ажиллаж байна. 1991 оноос эхлэн орон сууцын нийтийн аж ахуйн газар нь биеэн даасан байгууллага болж, орон сууц, зочид буудал, цэвэр усан хангамж, нийтийн халуун ус, бохир ус зайлуулах үйлчилгээ эрхэлж байсан юм. 1998 оноос эхлэн нийтийн аж ахуйн газар болон өргөжжээ. Энэ салбарыг хөгжлөх хөтөлбөрийн дагуу өөрийн эзэмшилд байсан улсын өмчийн 256 айлын 8 орон сууц, 90 гортой зочид буудал, дулааны 500, гэр хорооллын 13 ус түгээх цэгүүд ховчлогдож, дулаан, ус хангамж, ариутгах татваргийн инженерийн үндсэн шугам сүлжээ, барилга байгууламж дээр түшиглэж орон нутгийн өмчит ойн ус сувг компани болон ажиллаж байна. За нийтийн аж ахуйн үйлчилгээний ойн ус сувг компани бол энэ 12 хотын нийт хүн амыг, байгууллагуудыг, үйлдвэр үйлчилгээний газруудыг цэвэр усаар хангах, тэдний хэрэглээ насгарсан бохир шингэнийг татан зайлуулж цэвэрлэх, төвлөрсөн халаалтын зуухнуудын дулааныг аймгийн одоо өмчийн шугам шилжээгээр хэрэглэгчдэд дамжуулан хүргэх, тэдгээр одоо ашиглалт засвар үйлчилгээ хийдэг ийм томоохон ажил үүрэг гүйцэтгэдэг ийм компани байна. За нийт аж ахуйн энэ компани энэ ажил үйлчилгээ бол
Өөрөөр хэлбэл хот гэдэг нэг одоо амьд одоо организм энэ одоо бүхэл бүтэн системийн нэг өсний одоо дулааны шугамг бол одоо цусныхан судас юм. Цэвэр ус хангамжийн шугам шүлжээг бол одоо хүний одоо цагаан хоолой, улаан хоолой юм. За одоо ариутгах татваргын шугам шүлжээ гэх юм бол одоо хүнтэй зөвлөх юм бол одоо нарийн бүдүүн гэж одоо ингээд хотын одоо амьдралын амин чухал одоо хэрэгцээг хангаж байдаг. Альва хот суурин газрыг ус хангамжийн ариутгах татваргын төвлөрсөн дулаан хангамжийн шугам шүлжээгүйгээр одоо төсөөлөх аргагүй. Ийм юмгүй хот гэвэл өнөөдөр үнэхээр одоо хүний санаанд одоо яаж хот оршин тогтнож амьдрах вэ гэдэг асуудал бол санаад багтахгүй л дээ. Сүүлийн 3 жил гэхэд 12 хотын төвдөр 360 гаруй айлын орон сууц баригдаад төрөвч нь ашиглалтанд орж байна. Удахгүй зарим нь одоо энэ ондоо багтаад ашиглалтанд орох гэж байна. Манайх тэр эдгээр орон сууцыг нь одоо ус дулаанаар хангах тэдний хэрэглээнээс гарсан бохиршингийн нэг нь одоо татад зайлуулах энэ ажлыг одоо амжилттай хэрэгжүүлж байна. 12 онд гэхэд улсын төсвийн 2.3 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар бид нэр бүх одоо дулааны шугам шүлжээг шинжилүүлдэг. Шинээр одоо баригдах шинэ 12 хотын цэвэр усны 5 км гаруй шугам, ариутгах татваргын 2 км шугамыг одоо барьж байгуулах ажилд оролцож байна. Аймгийн худалдаа бэлтгэлийн удирдах газрын харьяанд бөөний бааз 1, Терест 3, Салбар 9, Анги 17, Үндэсний болон Барааны дэлгүүр 50, Ааганд 121, Гуанз цайны газар 17, Мах ногооны цех 2, Нарийн боовны цех 4 тус ажиллаж, жил бүр 5 төрлийн малын ноос 2163 тонн, мах 4390 тонныг тус бэлтгэж байжээ. Бөөний бараа бааз нь 1992 онд төрийн өмч давмгайлсан хувьцаат компани болж ажиллажээ. Тухайн үед хүнс бараа, мах сүү, цагаан эдээний төрөлцсөн дэлгүүрүүдээс гадна хүүхдийн болон гэр ахуйн соёлын барааны төрөлцсөн дэлгүүрүүд, дарга нарын буюу мэрэгжилтний дэлгүүр, жижүүрийн буюу шөнийн дэлгүүр, хороодод дэлгүүр мухлаг тус ажилладаг байсны дээр өөртөө үйлчлэх дэлгүүр, 100 хүний суудалтай ресторан, мал нядалгааны газар, хөргүүртэй зойр, түүхийн эдийн анхан шатны боловсруулалт хийдэг чанарын цех, яс тослох цехүүд ажиллаж байлаа. Зах зээлийн шилжилтийн энэ үед энэ нүсэр айл үүд хаалгаа барьж олон арван ажиллагчид нь ажилгүйдсэн боловч худалдаа үйлчилгээний ажилд эрхэлдэг мэдлэг дуршлаг дээрээ тулгуурлаж сайн бизнесмэнүүд ч олноор төрөн гарч өдгөө хувийн хөвшилд амжилттай ажиллаж байна. Баруун аймагт дайран өнгөрдөг гол замын хувьд орхон анги голууд дээр төмөр бетон гүүрүүд баригдаж, аймгийн зам барилгын анги 12 хотын цардмал зам талбай, сумдын зам давааг засаж сайжруулах ажлыг хариуцсан гүйцэтгсээр ирлээ. Аймгийн тээврийг удирдах газар ав тээврийн 15 дугаар бааз, хар хорны 34 дугаар баазууд ачаа зорчигч тээврийн төлөлгөөг тогтмол агуулan биелүүлж, гавьяат тээвэрчид олон арван хөдөлмөрийн сайжуудыг тус салбраас төрүүлсэн юм а. 1981 онд сайд нарын зөвлөлийн тогтоолоор тээврийг удирдах газрын дэргэдэх замын хилцсийг аймгийн зам барилга ашиглалтын анги болон өргөтгөж, асфальт, бетон завод байгуулагдажээ. Автозамын засвар арчилтын байгууллагын бүтэц зохион байгуулалт өөрчлөгдөж, 2000 оноос азцаа компани болон өөрчлөгдсөн байна. 1993 онд 15 дугаар автобааз нь ган хүлэг, дэлгэрэх, тээвэрчин гэсэн 3 компанид хуваагдан таржээ. 2000 оноос аймгийн тээвэр зохицуулалтын газар, 2001 онд тээврийн биирж, 2005 онд тээвэр үйлчилгээний төв, зам тээврийн алба, 2009 оноос хот хоорондын болон орон нутгийн тээврийг нэгтгэн аймгийн засаг даргын дэргэдэх тээвэр автозамын газар болон өргөтгөжээ. Аймагт анхны тооцооны касс 1963 онд үүсч байсан бол 1970 оны сүүлчээр аймагт банкны контор байгуулагдсан юм а. Тус банкны байгууллагууд бүртгэл тооцооны ажлыг механикжуулах, автоматжуулах, электрон техник нэвтрүүлэх ажлыг эрчимтэй явуулж, банкны тухай хуулийн дагуу 1991 онд Монгол банк байгуулагдан үйл ажиллагаагаа явуулж, улмаар хотш, Монгол даатгал, үдээ аж ахуйн зэрэг хэд хэдэн арилжааны банкуд шинээр байгуулагджээ. Монгол банк нь арилжааны банкудад зээл олгох, эмэлсийн онц эрхийг хэрэгжүүлэх, арилжааны банкуудын эдийн засаг санхүүгийн чадварыг нэмэгдүүлэхэд хяналт тавих үүрэгтэйгээр ажиллаж эхэлсэн байна.
Өдгөө арилжааны банкуудын үрг оройл өсөж үйлчилгээний нэр төрөл тар хүрээ үйлчлэх соёл нь ч нэмэгдэж байна. Монгол улсын анхны богд өндөр гэгээн зан базрын төмөн үлзийг эсний 360 жилийн ойд анхны Батаршил өргөх даншиг наадам, бэлгийн улирлын 17 дугаар жарны насан төгөлдөр модон гахай жилийн зуны адаг харагчин хонь сарын дашнимтай улаан хулган өдөр буюу 1995 оны 8 дугаар сарын 13, 14-ний өдрүүдэд 9 зүйл сумын нутаг ар булгийн дэнжид болж шар бүсийн хот мандал байгуулан олон зуун жилийн өмнө мартагдсан Монгол түмний 93 наадмын дэгж аяг ёс журмын дагуу өндөр зохион байгуулалттай зохиогдсон юм а. Энэхүү анхны даншиг наадамд Улаанбаатар, Өвөр хангай, Дундгов, Арган хангай, Баян хонгор, Дархан, Сэлэнг, Булган, Өмнө хөв аймагуудын 200 мянган шахам хүн, 70 гаруй мянган адуу, 6 мянган машин цугларч, Монгол улсын анхны ерөнхийлөгч Бунсалмаагийн Очирбат, ерөнхий сайд Пунцгийн Жасрай, улсын хурлын дээд дарга Данзангийн Лүндэ Жансар нар тэргүүтээ төр засгийн өндөрлгүүд биечлэн оролцож зохион байгуулсан ба Бурхан шашны байгууллагаас Улаанбаатар хотын Гандан Дэгчинлэн хийдийн тэргүүн хамт Чойж амц, Зүүн хүрээний Дашчуулын хийдийн тэргүүн хамт Дамбажав, Тус аймгийн Эрдэнэзуу, Баруун хүрээ, Гандан Бунцаглан, Гандан Цэмплэн, Даш гунгаа дижит зэрэг олон хийдийн лам хуургууд оролцсон билээ. Энэ наадамд 512 бүх барилдаж, Дархан авраг Бат Эрдэнэ төрүүлж, Начин Дорд самбуу үзүүрлэж байлаа. Энэ наадам нь Монгол түмний тэр дунд төв халахын уламжлалт, ёс заншил, өв соёлын нэгэн том илрэл болсон юм а. Ойд зориулж дурсгалын сувраг бүтээж 10 найлан, өндөр гэгээний төрсөн нутаг 9 зүйлийн голд сэргээн босгосон өвгөн сувраг, Даш гунгаа дижит сүмд өндөр гэгээн зориулан мандал өргөж, Жанлав цогцолмаа бүтээлийн уншин 8 богдын дончид номыг хуржээ. Мөн өндөр гэгээнийг 5 настайд нь халахын ангад дугаар богд Жавцан дам хутагтаар өргөмжлөн ширээнд залсан түүхт газар буюу Бүрд сумын 3 дугаар багийн нутаг Их Монгол уулын өвөрдөх цагаан нуурын ширээд химээх өндөр дэнжид Малчин Түмэн баярын даваа нэм химээх 5 настай хүүгийн сэвлэг үргээх ёслол боллоо. Өдгөө энэ хүүхэд Улаанбаатар хотод оюутан болжээ. 1995 онд одоо бид өндөр гэгээн зан базрын 360 жилийн ойг одоо тэмдэглэх ийм асуудал үндсэндээ 94 оноос яригдсан. Өвөр хангай харьяат зөвхөн Өвөр хангай төдөөгүй шинжлэх ухааны академийн эрдэмтэд одоо зан базар судлалыг нэлээд хүчтэй хөгжүүлье. Зан базар бол зөвхөн Монголын төдөөгүй дэлхийн хүн гэдгийг бид одоо харуулъя. Тэр хүний их соён гэгэрүүлэгч байсан, урлаг соёлын том одоо бүтээл хийсэн ийм хүний хувьд нь одоо зан базаргаан дэлхийн нийтэд одоо гаргая. За дэлхий дахинд одоо гаргахын тулд эхлээд монголчууд өөрсдөө зан базаргаа одоо мэддэг байх хэрэгтэй юмсан энэ эрдэмтдийн санаа оноо явсан. Тэгээд зан базарын хой зориулсан бид нэр эрдэм шинжилгээний хурал хийж байсан. Тэгээд хамгийн гол зүйл нь бол одоо төрсөн нутагт нь даншиг наадам Бат оршил өргөх ийм наадам хийхээр ийм шийдэж одоо Өвөр хангай ангийн 9 зүйл сумын нутаг ар булгийн дэнжид газар энэ одоо наадмыг бол анх удаа хийв. Тэгээд дараа нь бол өндөр гэгээний тэгшээнүүдийг бол Өвөр хангайчууд нийт одоо монголчуудтай хамт тэмдэглэсээр л байна л да. Одоо өөрийнхөө нутагт мэндэлсэн Монголын одоо сууд хүмүүсүүдийг бол нэлээд ойгийн тэмдэглэдэг болсон шүү дээ. Одоо ч тэмдэглэсээр л байгаа ийм зүйл байна. Ардчил шинэ жилийн үрээр түүх соёлын өвийг хамгаалах, бурхан шашны сүмхийд сувраг босгох, овоо дахилах хийх зэрэг уламжлалт мартагдсан зан үйлүүд сэргээх, ард олны хөдөлгөөн өрнөж, аймгийн төр захиргааны байгууллагаас ч тэдгэрийг тухай бүр дэмжиж байлаа. 1950 онд өндөр гэгээн зан базар цастын орноос ирээд Хангай хааны оройн чандмалсан 3 игц завчим хадны дунд тайх, устай, ургамалтай, нарлаг өндөр хадан давцсан дээр гайхамшигт 3 дугуун байгуулж дөвхөн хэмээн нэрлэжээ. Элмэгдлийн он жилүүдэд сүм дугуун ном судран шатаагдсан ч 660-ны тэртех ханан хадны оройд малцсан 2 худаг нь хашлагтайгаа, устайгаа, давцсанд гарах цэрдэн зам
чулуун шатны 50-тэй хэвээр. Ханан хадны чандмалсан 3 оройг ижилсүүлэн засах мэт юугаарч шавж наагаагүй өрсөн хідэн түмэн чулуунч хэвээрээ байгаа нь түүх соёлын нандин өвийн нэг яах аргагүй мөн. Өндөр гэгээн Занвазар 1647 онд баруун хүрээ буюу Шанхайн хийдийг байгуулж, Тарган бандигдаа цэвэл ванжигд орж 1723 онд Аяг үүсэн вангийн хүрээ буюу Гандан пунцаглан хийдийг бүтээсэн нь үеийн үедээ ном урдим дэлгэрч оюуны цог зал Мандан Бадрахын их үүдийг нээсэн болоо. Автай сан хаан 1585 онд Монголын бурхны шашны ууган хід болох Бат Эрдэнэзүү хийдийг байгуулжээ. 1992 оноос Бат Эрдэнэзүү, Шанх, Уянгийн хүрээ 10 хэрийн 3 дугаар хороонд Гандан пунцаглан хийдүүд дахин сэргэж албан ёсоор үйл ажиллагаагаа явуулах болсон ба шашин шүтлэг дахин дэлгэрч уул овоо тахих, хийд сурах, босгох ажил өргөжсөн юм а. Нутгийн удирдлагын шинэ тогтолцооны ихэнх үе буюу 1994 оны үеэс Монгол улсын засгийн газар улс орныхоо эдийн засгийн чадварыг дээшлүүлэх зорилгоор ашигт малтмал байгалийн баялагын үүсийн задлах нэг алхам хийсэн нь алт хөтөлбөрийг батлан гаргасан явдал юм. Тухайн үед энэхүү байгалийн үнэт металлыг маш богино хугацаанд олборлож нөхөн сэргээлтийг горимын дагуу хийснээр алт иргэн маш богино хугацаанд түлжиж ургадаг гэсэн ойлголт яриач нийтэд гарч ирсэн юм а. Нөгөө талаар алт олборлох сонирхол бүхий компаниудыг орон нутагт хүлээж авах нийгмийн сэтгэл зүй өнөөгийнхөөс эрс өөр байлаа. Иргэд олон түмэн унган байгаль уул усаа хөндүүлэхгүй гэж нутаг орныхоо хэмжээнд эсэргүүцэж байгаагаа ч илэрхийлж байсан юм. Тухайн үед өнөөгийн нинжа гэгдэх алт олборлагчид ийм олноор цугларч газар нутаг хөрш шорооч байгаль уул усч одоогийн хэмжээний устгал сүйтгэлд орно гэж удирдлагаасаа ахуулаад жирийн хүмүүрийн тарих сэтгэлд огт төсөөлөгдөөгүй үзэгдэл болсон юм. Аймагт үйл ажиллагаа явуулж эхлээд байсан эрэл, гацуурд, цастуул зэрэг алтны компаниуд болон дэлгэрэх, харзтай, хар хорны спиртийн үйлдвэр зэрэг арх спиртийн үйлдвэрлэлээс аймаг онцгой албан татварыг төвлөрүүлэн авч тухайн үед өөрийн орлогоороо санхүүждэг байлаа. Энэ шин зогтолцоонд шилжснээр ер нь аймаг, орон нутаг, сум, эдийн засгийн хувьд бол бие даах энэ бодлого чиглэл бол нэлээд тавьж ирсэн юм. За тийм учраас бид нар орон нутгийнхаа үйлдвэрүүдийг одоо хөгжүүлэх. За ялангуяа манай аймагт бол эхлээд алтны үйлдвэр одоо манай уян өлтийн алтны үйлдвэр эхэлж ингэж явж байсан. Тэгээд алтны үйлдвэрийн зөвхөн одоо бусад жижиг татваруудаас гадна гол татвар болсон худалдааны албан татвар нь аймгийн төсөвт ордог байсан. Тийм учраас манай аймгийн төсвийн үндсэндээ 92 он гэхэд бол нэг 60% нь бол бүрдүүл чадж байсан. Тэгээ ер нь эхэндээ бидний үед бол үндсэндээ нөө бүх юм дээрээс татаасаар одоо шийдчихдэг байсан учраас өөрийн орлого нь одоо нэг 20 орчим бүрдэг байсан юм тийм л. Тэгээд одоо бидний үед бол үндсэндээ 60% нь бол аймаг өөрийнхөө одоо тэжээх өөрийнхөө амьдралыг авч явах ийм хэмжээнд төхөж ирж байсан. Манай аймгийн Тариалангийн талбай бүхий ихэнх нутаг нь 1450-аас 1800 метрийн өндөр тэгш талархах хөндий гадаргатай. Жилдээ дунджаар 290-ээс 310 мм хурд тунц ундаг. Эрсдэс хуурай уур амьсгалтай зэрэг байгалийн нөхцлүүд нь ослоготой Тариалан эрхлэхийг зүйсээр шаардаж байна. Тус аймагт орхны хөндийн сав нутгаар газар Тариалангийн үйлдвэрлэл сайн хөгжиж ирсний дотор хар хорны сангийн аж ахуй, үдээ аж ахуйн салбартаа гол байр эзлэх улсын томоохон аж ахуй болон хөгжиж байлаа. Хар хоринд 4000 гаруй талбайг услах хүчин чадалтай услалтын систем байгуулсан нь улсын хэмжээний томоохон байгууламжуудын тоонд орж байлаа. Хожиртын цуврайн гол, бүрдний боригдой, сарын гол, хөрөмтийн гол, мазрын голуудад олон га талбайд инженерийн услалтын системүүд барьж ашиглалтад оруулсан газар Тариалангийн үйлдвэрлэлд тодорхой хувь нэмрээ оруулж ирсэн юм а. Нийгмийн салбарын бодлого зорилт шинэ агуулга хэлбэрээр баяжигдаж
Хүн ардын боловсрол соёл, эрүүл мэндийн байгууллагын материалын бааз тасралтгүй нэмэгцээр ирлээ. 1992-оос 93 оны үед аймгийн ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгүүдэд 1200 орчим багш хүмүүжүүлэгч ажиллаж багш боловсон хүчний хувьд бэгжсэн. 1992-оос 93 оны хичээлийн жилд ерөнхий боловсролын сургуулийн 10 дугаар ангийг 480 орчим хүүхэд төгсснөөс ихтэй сургуульд 97, коллежид 72 хүүхэд элсэн суралцж байжээ. Улмаар боловсролыг хямралт байдлаас гаргах, сургалт хүмүүжлийн ажлыг тогтмолжуулах жил болгон зарлаж, удирдлага зохион байгуулалтын талаар авсан арга хэмжээний үр дүнд тус салбар сэргэж эхэлсэн юм а. Шинжлэх ухаан боловсролын сайдын 1994 оны 59 дугаар тогтоолоор орон нутагт боловсролын мэрэгжлийн ба арга зүйн удирдлагаар хангах, багш нарын мэрэгжлийг дээшлүүлэх зорилгоор судалгаа арга зүйн төвийг боловсролын төв болгон өргөдгөж, бүтэц зохион байгуулалт нь өөрчлөгдсөн, аймгийн засаг даргын дэргэдэх боловсрол соёлын төв болон өргөдсөн. Тус байгууллаганд баг дунд боловсролын хуулийг хэрэгжүүлж, ерөнхий боловсролын сургуулийг 11 жилийн тогтолцоонд шилжүүлэх, мэрэгжлийн багш нарын хангалт хүүхдийн хамран сургалтыг 90% хүргэснээр сургууль завсралтыг үндсэнд нь арилгаж, бичиг үсэг үл мэдэгчдийн тоог үлэмж бууруулсан юм а. Мөн хэд хэдэн хөтөлбөрүүдийг батлуулан хэрэгжүүлснээр улсын болон орон нутгийн хөрөнгө оруулалтаар боловсрол соёлын байгууллагын 90% бүрэн их засвар хийгдэн, шинэ барилга байгууламжийг ашиглалтад оруулснаар үйлчилгээний чанар цар хүрээ эрс нэмэгдэж байна. Өвөр хангачуудын оюуны их ундраг болсон технологийн сургууль нь бүс нутгийн оюуны төв болох хуриатаагаар бакалаврын төвшний 4 жилийн сургалт, орон нутгийн хэрэгцээт мэрэгжлэр мэрэгжилтэй ажилтан бэлтгэх мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвтэйгээр үйл ажиллагаагаа явуулж байна. 1974 онд хуучнаар Зөв Толгойд улсын хөрөнгө оруулалтаар усны аж ахуйн техник мэрэгжлийн сургууль нэртэй байгуулагдаж байсан энэ сургууль 1992 онд мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв, 1998 онд гэгэрлийн сайдын тушаалаар технологийн их сургуулийн Өвөрхангай аймаг дахь шаталсан сургалттай технологийн сургууль болон зохион байгуулагджээ. 2010 оноос шинжлэх ухаан технологийн их сургуулийн бүрэлдэхүүн сургууль болж, энэ хугацаанд 1000 гаруй инженер, технологийн мэрэгжилтэн, 20 гаруй мэрэгчлэр 10,000 гаруй мэрэгжилтэй ажилтан бэлтгэж, хөдөлмөрийн зах зээлд нийлүүлэн эх орныхон хөгжилд үнэтэй хувь нэмэр оруулсаар байна. Аймгийн соёлын ордон гэж нэрлэгдэж байх үеэс уран бүтээлийн замаа эхэлсэн уртын дууч Долгорын Бат төмөр, Самбуугийн Сумья, Гомбын Очирбат, Өөдсийн Базарбат агсан дөвшин жаргал нар Монгол улсын гавьяа жүжигчин цолыг хүртэж байна. Мөн 30 гаруй соёлын тэргүүний ажилтан цол тэмдэгтэн төрөн гарсан байна. Монгол улсын урлагийн гавьяа зүтгэлтэн ардын дуу судлаач, уртын дууч Солийн Цоодол, Баатрын Ламжуу, Ёндонгийн Нямлхавг нарын залгамж болж, ийхүү уртын дуучид нутгийн алдар нэрийг гаргасаар урлагийн тэнгэртэй од болон гялалзаж явна. Аймгийн соёлын ордны дэргэд 20 гаруй уран сайханчдын бүрэлдэхүүнтэй сайн дурын чуулга, ардын театр ажиллаж, уран бүтээлээрийн улс аймаг даяар нэрд гарч байсан байна. Хөгжимт жүжигийн хүрээлэн 50 гаруй жүжигчдтэй мэрэгжлийн урлагийн байгууллага болон өргөжөж, зах зээлийн үед кино театр, номын худалдаа зэрэг байгууллагууд хувьчилагдсан, хөгжимт драмын театр, номын сан, сумдын соёлын төвүүд өөрийгөө санхүүжүүлэх системд шилжижээ. Орчин үеийн театрын барилга нь 600 хүний суудалтай үзэгчийн танхим, 200 хүний суудалтай соёл хүмүүжлийн танхим, дуу, гэрэлтүүлэг, киноны шин техник хэрэгслээр тоноглогдсон орчин үеийн театрын урлагийн их өргөө билээ. Тус театрын хамт олон 1996 оноос 2009 оны хооронд зохиогдсон залуу уртын дуу тоглооч, дуулаачдын улсын уралдаан, төвийн бүсийн мэрэгжлийн театруудын фестивалуудад тогтмол шалгарч, шилдэг найруулагч, жүжигчин, драмын жүжигийн Гигэ Мууза наадмаас шүүгчийн нэрэмжит шагнал хүртэх зэргээр уран бүтээлийн ариун их ол зомогтой эрчит дүүрэн ажиллаж байгаа хамт олон юм а. 1992 оноос манай аймагт Сумдад соёлын төвүүд нь соёлын өргөө, 1999 оноос гэгэрлийн төв, 2001 оноос нутгийн иргэдийн хөгжлийн төв гэсэн нэртэйгээр тасралтгүй үйл ажиллагаа явуулж, хөдөөгийн хүн ардыг соён гэгэрүүлэх ажлын тэргүүн игнэнд явж иржээ. 1960-аад оноос байгуулагдаж, өнөө хүртэл аймгийн байгаль, газар зүй, түүх, соёл, урлаг, угсаатны зүй, өндөр гэгээн зан базрын музей зэрэг салбартай болон өргөдсөн байна.
1995 оноос аймгийн музей зорилго үйл ажиллагааныхаа хүрээг өргөжүүлж сургалт танимын төхөн болон орон нутаг, эх орны түүх, соёлыг дэлгэрүүлэх, соёлын нэгэн төв болон өргөжиж аймгийн музей хэмээн нэрлэгдэх болсон юм а. Өвөрхангай аймгийн бахархал болсон уран хэлбэрийн нэр төлөөлөгч, ардын болон гавьяа цол хүртсэн гүнд, дорж, сэнгэ, гэлэг дандар, чувамад зэрэг бусад урчуудын бүтээлийн дээжүүд тус музейд эдүгэ хадгалагдж байна. Тус музей өнгөрөх чонд 60 жилийн түүхтэйгоо тэмдэглэн үзмэрийн дэглэл болон танхимаа нэмэнд огчуулж аймгийн алдартнуудаар төрөлжсөн, үйлчилсэн самбар болон гаргажээ. Мөн тус аймагт Эрдэнэзүү музей, Эрдэнэ түүхийн хар хуран музей тус ажиллаж байна. Аймгийн төв музей, Эрдэнэзүү болон хар хуран музей нь үзмрээ тодорхойлолт, нэгдсэн захин бүртгэл, орчин үеийн камер тохиоллын системтэй болгон хадгалалт хамгаалтыг эрс сайжруулан ажиллаж байна. Өвөрхангай аймаг бол Эрдэнэ түүхийн улбааг гүндээ хадгалсан өв соёл, түүх дурсгалын ариун баян сантай үлгийн нутаг үлээ. Соёлын дурсгал зүйлийг хамгаалах хуулийн хүрээнд нутаг дэвсгэрдэх түүх соёлын үл хөдлөх дурсгалыг бүртгэн авч баримтжуулах, мэдээллийн сангаа шинжилэн хөгжүүлж байна. Засгийн газраас 1999-с 2005 онд хэрэгжүүлсэн түүх соёлын дурсгал зүйлийг хамгаалах, сэргээн засварлах үндэсний хөтөлбөрийн хүрээнд 663.9 сая төгрөг зарцуулж Батүлзий сумын төвхөн, хар хорин сумын шанх хийдэд их засварууд хийгдэн Эрдэнэзүү музейн 108 сургуудыг сэргээн засварлажээ. 1975 онд 3 дугаар зэрэгтээ нийтийн номын сан болон өргөжсөн аймгийн номын сан нь 2006 онд оюун далайн номын чуулган зохион байгуулж 2008 онд Дэлхийн банкны байгууллагын хөрөнгө оруулалтаар шинэ ном техник хэрэгслээр хангагджээ. Өдгөө 51 мянган нэгж номын хөмрөгтэй. Жилдээ 13 мянган уншигчдод 21 мянган ном хэвлэлийн бүтээгдэхүүнийг насан туршидчдын болон хүүхдийн уншлагын танхим, гадаад мэдээллийн болон гэрээр номголох танхимуудаар тус хүргэж байна. Хүн ардынхан эрүүл мэндийг сахин хамгаалах, эрүүл аж төрөх ёсыг хэвшүүлэх ажилд аймгийн эрүүл мэндийн байгууллага бүхэл оролцоогоо дайчлан ажиллаж иржээ. Улс төр эдийн засаг, нийгмийн харилцааны тааламжтай нөхцөл бүрдснээр залуу, эрүүл, боловсролтой, ёс суртахуундаг эрүүлийн тоо нэмэгдэж, эмч, эмнэлгийн ажилтны хангамжч харьцангуй өсөн бэхжлээ. 1993 онд аймгийн эхэмчийн тоо 165, эмнэлгийн ор 596 болж 1000 хүн амд ноогдох эхэмчийн тоо 15 болсноор хүн амын төрөлт өсч нялхсан эндэгдэл бууран 1992 онд 111,719 хүн амтай болсон байна. Энэ нь 1000 хүн амд төрөлт 48% болж хүн амын цэвэр өсөлт 1000 хүн дутамд 32 болжээ. 1934 онд аймгийн эрүүлийг хамгаалах хэлтэс нэртэйгээр үйл ажиллагаагаа эхэлж байсан энэхүү байгууллага 1991 онд эрүүл мэндийн хэлтэс болж цомхон бүтцэж шилжин эрүүл мэндийн тухай хууль тогтоомжийг орон нутагт хэрэгжүүлэх салбарын байгууллага нэгдсэн удирдлага зохион байгуулалтаар хангах, нийт ажиллагчдын ажлын хариуцлага, сахилга, мэрэгжлийн ур чадвар, боловсон хүчний болон материалын хүрэлцээ хангамжийг дээшлүүлэх, зөв боловсон үйлчилгээ нэвтрүүлэхэд үндсэн үйл ажиллагаагаа чиглүүлж иржээ. Шилжилтийн үед эрүүл мэндийн салбар нь бүтэц тогтолцооны олон хэлбэрийг сонгон үйл ажиллагаагаа явуулж ирсэн. Аймгийн эрүүл мэндийн тогтолцоог боловсронгуй болгох хөтөлбөр батлагдсан 10 ихээр хар хорин сумдад уур ив, чин мэнд, асрал тайрхан, заяа гэгэн, инх мэнд зэрэг 60 ор бүхий анхны хувийн эмнэлгүүдч зөвшөөрөл аван үүд хаалгаа нээж эхэлсэн билээ. 1993 онд эрүүл мэндийн яамны сайдын тушаалаар өрхийн эмнэлгийн тогтолцоо бий болгох шийдвэр гарч аймгийн засаг даргын захирамжаар тус аймагт хүүхдийн хэсгийн эмнэлгийн суурин дээр анхны өрхийн эмнэлэг үүсжээ. Өрхийн эмнэлгийн анхны даргаар их хэмж долгор ням томилогдож 10 ихэр сумын засаг даргын шууд удирдлага дор ажиллах болсон байна. 2002 оноос 10 ихэрт 4 өрхийн эмнэлэг байгуулагдлаа. Нэгдсэн эмнэлэг 1990 оноос чанд авианы буюу эхо онцлогоо 1992 оноос дурангийн онцлогоо эмчилгээг тус хийдэг болсон байна. Аймгийн нэгдсэн больниц буюу одоогийн бүсийн онцлогоо эмчилгээний төв нь Монголын засгийн газрын 2001 оны 194-р тогтоолоор байгуулагдаж, Японы буцалтгүй тусламжаар мөн ондоо түргэн тусламжийн 2 машин,
1 тэрбум 250 сая төгрөгийн 117 нэр төрлийн 168 ширхэг тоног төхөөрөмж тавигдсан нь орчин цагийн онцлогоо эмчилгээг орон нутагт хийх бололцоо нөхцлөөр бүрэн хангагдсан байна. Тус салбараас цэрэн дулмын дамб, цэн даюуш, дамжин сүрэн, ард навазар, тогоо, банзар нарын зэрэг гавьяат эмч нар, эрүүлгийг хамгаалахын гавьяат ажилтан, бүсийн онцлогоо эмчилгээний ерөнхий эмчээр 30 жил ажилласан эхэмч Дулмсүрэн, Хөдөлмөрийн Баатар төрийн сорилт профессор Гонжиг Сэнгийн Ямхуу нарын зэрэг олон арван алтан гартай эмч нар төрөн гарч өөр хангаачууд биднийхэн эрүүлэнхийн манаанд бат зогсон хүн ардаа эмчлэн эдгэрүүлж амьдрал харилсаар явна. Олон нийтийн байгууллага хэмээх хөдөлмөрчдийн сайн дурын нэгдлүүд ажиллаж байснаа шилжилтийн үед үнэл задарч нийгмийн бүлгүүдийн эрх ашиг сонирхлын чиглэлээр төрийн бус байгууллагууд болон өөрчлөгдлөө. Аймгийн үйлдвэрчний эвлэлийн зөвлөл нь 1997 оноос үйлдвэрчний эвлэлийн холбоо болон өөрчлөгдөж 10,000 гаруй гишүүдийг игнэндээ нэгтгэсэн Сумдад үйлдвэрчний эвлэлийн анхан шатны хороотой 148 сонгуульт ажилтнтай болжээ. Хөдөлмөрчдийн тулгамдсан асуудлыг шийдвэрлэхэд нийгмийн зөвшлийг хангах хэлэлцээр хамтын гэрээ зэргийг байгуулж аймгийн засаг даргын тамгын газрын нийгмийн бодлогын хэлтэст гэрээг бүртгэн биелдэд нь хяналт тавин ажилдаг болсон байна. Социализмын үеийн Монгол Ардын хувьсгалт намын дайчин туслагч бэлтгэл хүчин болсон Монголын хувьсгал залуучуудын эвлэлийн байгууллага тус орны бүтээн байгуулалт, хөгжил дэвшилд залуучуудыг уриалан дуудаж, газар тариалан, малаажих үе, соёлын салбарт хошуучлан манлайлж, хөгжлийн тэргүй игнэнд явж ирсэн түүхтэй. 1992 оноос энэ байгууллага холбооны хэлбэр чилжиж, Монголын залуучуудын холбооны Өвөрхангай аймгийн салбар болон зохион байгуулагдсан байна. Тус холбоо нь Монгол орондоо хүнлэг, ардчилсан нийгэм байгуулахыг эрхэмлэн дээдлж, үндэсний сэргэн мандалтын үзэл санаан дор эвлэлдэн нэгдсэн эрх ашигын нэгдмэл илэрхийлэл гэж үзэн нийт залуучуудын сайн сайхан амьдрахын үндэс болсон улс төр, хууль эрх, нийгэм, эдийн засгийн таатай нөхцөл бүрдүүлэх явдал гэсэн үзэл санааг гол зорилгоо болгож байлаа. Олон улсын хүмүүнлэгийн байгууллагын орон нутагт төлөөлөл болж ажиллаж ирсэн байгууллага бол Улаан загалмайн хороо юм а. Тус байгууллага нь хүн ардын эрүүл мэндийн манаан зогсож, эмнэлгийн тусламж үйлчилгээнд цус, цусан бүтээгдэхүүн үйлдвэрлэн нийлүүлж олон арван хүнд тоонруудыг төрүүлж байсан юм. Өдгөөч энэ байгууллага нийгмийн эмзэг бүлэг, хөгжлийн бэрхшээлтэй иргэд болон байгалийн гамшигын үедч энерлийн халуун гараа сунгаж 112 анхан шатны байгууллага 20 гаруй мянган гишүүдийг игнэндээ нэгтгэсэн сургалт арга зүйн том байгууллага болон өргөжиж байна. Түүх сүхэн эрүүл 1931 онд бүгд найрамдах Монгол Ард улсын баг хурал, засгийн газар, хувьсгал цэргийн зөвлөлийн дэргэд партизаны зөвлөл байгуулсан хожимо Монголын Ахмадын байгууллагын үүсэл болсон юм а. Монгол Ардын хувьсгал намын төвөрөний улс төрийн төвчөөний 1988 оны 58 дугаар тогтоолоор Монголын Ахмадын холбоо байгуулагдахад Өвөрхангай аймгийн Ахмадын холбооны дараагаар дашцэрэнг сонгож 1992 онд Осрын Адиа, 1993 онд Лувсан самбуу, 1997 оноос Мин дамар нар ажиллаж байна. Өдгөө Ахмадын хороонд 21 хороо 83 зөвлөл 25 хэсэгтэй болж 1560 гаруй идэвхтэн сонгуультан 9000 гаруй Ахмадыг хамран үйл ажиллагаагаа явуулдаг юм байна. Аймгийн ууган олон нийтийн байгууллагын нэг бол эмэгтэйчүүдийн зөвлөл юм. Энэ байгууллага 1990 оны хүртэл Монгол Ардын хувьсгал намын шууд удирдлаганд ор ажиллаж, эмэгтэйчүүдийн эрх ашигыг хамгаалах, бичиг үсэгт суралцаж, соёлжих, үр хүүхдээ зөв боловсон хүмүүжүүлэх зэрэг социалист аж төрөх ёсыг төлөвшүүлэхэд чиглэсэн олон ажлуудыг зохион байгуулж, тодорхой үр дүнд хүрч байлаа. Мөн улс орны бүхий л ажилд манлайлан оролцож ирсэн юм а. Өдгөө энэ байгууллага нийгмийн сайн сайхны төлөө хүн амын тэн хагасаас илүү хувийг эзэлж байгаа эмэгтэй хүний гэр бүлд болон нийгэмд гүйцэтгэх үүрэг оройлыг нэмэгдүүлэх, орон нутгийн хөгжилд тодорхой үүрэг хариуцлага үүрч оролцох, хөгжлийн бодлогоо тодорхойлох, шийдвэр гаргахад нөлөөлөх, оролцох хэлбэрээр төрийн бус байгууллага болон ажилдаг юм. Мөн тус аймагт эдгээрээс гадна Монгол зөвлөлтийн наримтлын нийгэмлэг, Монголын эрдэм дэлгэрүүлэх нийгэмлэг, сэтгүүлчдийн холбоо, урчуудын эвлэлийн салбар, утга зохиолын дугуйлан, биеийн тамирын спортын хороо, улсыг батлан хамгаалахад туслах нийгэмлэг зэрэг олон нийтийн байгууллагууд нийгэм соёлын салбарын хөгжилд өөрийн гэсэн тод мөрөө үлдээж ирсэн билээ. Утга зохиолын нэгдлийн ууган гишүүд Монголдо нэр алдар гаргасан уран бүтээлч, зохиолчд болсны нэгэн илэрлэл нь
2011 онд Өвөрхангай аймгийн 80 жилийн он үеэр тус аймгаас төрж гарсан зохиолчид, яруу найрагчид, чөлөө уран бүтээлчдийн хамтран бүтээсэн Өврийн хангайн болор ирэх хэмээх яруу найраг өргөлжилсэн үгийн тэргүүн дэд дэвтэр бүхий бүтээлийн хурангуй билээ. Аймгийн хөтөлбөрийн төлөө сонин 1944-өөс 1997 оны хооронд 53 жилийн туршид тасралтгүй нийгмийн тойл болж ажиллахдаа аймгийн түүх, өв соёл, эдийн засаг, нийгмийн амьдрал, үйл явцыг бодитоор тусган харуулж, хойч үедээ түүх болгон үлдээж, аймгийн хөгжилд томоохон хувь нэмэр оруулсаар ирсэн юм а. Үүнд тус сонины үе үеийн эрхлэгчид, хариуцлагатай нарийн бичгийн дарга нар, сурвалжлагч, идэвхтэн бичигчид онцгой үүрэг гүйцэтгэлээ. Өдгөө нутгийн удирдлагын тогтолцооны агуулга ач холбогдлыг өргөн олон түмэнд сурчилгаад орон нутгийн хэвлэл мэдээллийн байгууллага онцгой үүрэг гүйцэтгэж байна. 1990-с 1998 онуудад хөтөлбөрийн төлөө сониноос гадна Өвөрхангай телевиз голлох үүрэг гүйцэтгэж байсны дээр Өвөрхангай мэдээ, нийгмийн дэвшил эмэгтэйчүүд хөдөлгөөний гурвалжин мэдээ сонинууд тогтмол гарч иргэд удирдлагын хооронд гүр болон ажиллаж байлаа. 2001 оноос аймгийн төв, ойр орчмын зарим сумдад мэдээлэл цацах хүчин чадал бүхий ноён уул, богино долгионы радио ажиглалтанд орж, мөн ондоо Өвөрхангайн амьдрал сонин 10 ихэр чөлөө сувгууд, сувг телевизүүд шинээр үе таалгаа нээсэн юм а. Өдгөө КАП, эрх чөлөө FM радио, соён бүдүүлгүүн, хас телевизүүд, таны ээлж, Өвөрхангай мэдээ сониуд тогтмол ажиллаж байна. Эдгээр байгууллагад ажиллаж байгаа ахмад болон дунд үеийнхэн, одоо ажиллаж байгаа залуу сэтгүүлчид хэвлэл мэдээллийн эрх чөлөөний хууль, мэдээллийн үнэн бодит, ил тод, тэгш шударга зарчмыг эрхэмлэн нутгийн удирдлагын байгууллагатай хамтран ажиллаж байна. Ийхүү Өвөрхангайчууд бид нийгмийн шилжилт, шинэ бүтэц тогтолцооны үед төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засгийн харилцааг алж, зах зээлийн харилцаанд шилжих хүндхэн бөгөөд хариуцлагатай цаг хугацааг хамтын оюун ухаан, сэтгэлийн хат, хөдөлмөрч, бүтээлч уламжлалаараа даван туулж, улмаар уугуул нутгийнхаа хөгжил дэвшлийн төлөө хөлгийн жолоогоо зөв залж, шин 100, шин мянганы хаалгаар урам зориг төгс алхан орлоо. Энэ бол Өвөрхангайчууд бидний сүүлийн 20 жилийн түүхийн нэгэхэн хуудас билээ. Адууны химэртэй нутагта хөлгийн хурдаар урагшилсан, ард түмний сэтгэд итгэлийн зул бадарсан, өгөөмөр баян нутагтан өөдлөн дивжих тавилантай Өвөрхангайчууд бидний химэр үеийн үед өөдөө байна. Буурал түүхийн гүлгээ болсон бурхан бомбын орон, өндөр гэгэний соён бунд гэрэлтсэн өлзий хутаг оршсон нутгаа. Энэ бол бидний нутаг, илгэн түмний минь шүтээ нутгаа. Нийгмийн бүхэл харилцаанд хууль дээдлэх зарчим үйлчилж, гагцхүү төрөөс гаргасан хууль тогтоомжийн хүрээнд ажиллаж амьдрах болж, улмаар монголчуудын ахуй амьдрал, зам заншил, түүх соёлын хүрээнд мөрдөж ирсэн бичигдээгүй хууль буюу мартагдсан өв уламжлууд дахин сэргсэн явдал нь монголчуудын хувьд, тэр дундаа төв халахын гол төлөөлөл болсон Өвөрхангайчуудын хувьд шин даваа, шин нэрмэлзлэл, шин сорилго байлаа. 2004-өөс 2008 онд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргаар Дулам дөржийн тогтгосрон улиран сонгогдож, засаг даргаар Эрдэнэ билэгт ажиллаж байв. Энэ үед бодлого боловсруулах, шийдвэр гарах үйл явцад иргэдийн хяналт оролцоог нэмэгдүүлэх замаар төрийн үйлчилгээний чанар хүртээмж өрнөлөөг дээшлүүлэх талаар ахицтай ажилласан он жилүүд байсан юм а. Аймгийн хэмжээнд бүтээн байгуулалтын ажил хийгдэж, нийгэм соёлын үзүүлэлтүүд ч дээшиллээ. Аймаг ажиллаараа улсад эхний байруудад шалгарч байсан нь томоохон амжилтын нэг байсан юм а. Нутгийн удирдлагын байгууллагын 20 жилийн өндөрлгөөс иргэн харахад иргэдийн амжиргааны түвшин, хүн амын өсөлт, хүнсний хангамж, нэг хүнд ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ өсөлтөөр улсдаа дээгүүрт орж, хөгжил дэвшлийнхэн зам дээр эргэлт буцалтгүй гарчээ. Өвөрхангай аймгийн 2015 он хүртэлх хөгжлийн бодлого хэмээх баримт бичгийг батлан гаргаж, 21-р зууны Өвөрхангай аймгийн хөгжлийн тэргүүлэх чиглэлийг дараах хэд хэдэн зүйлдер тогтоож хэрэгжүүлэхэд шамдан орсон юм а. Эдгээрт ашигт малтмлын нөөцөд тулгуурлан уул уурхай олборлох, боловсруулах үйлдвэрлэлийг хөгжүүлэх,
Бэлчээрийн мал аж ахуйн өнөөгийн дэвшнийг хадгалж зах зээлийн эрэлт хэрэгцээний дагуу эрчимдсэн мал аж ахуйг төв суурин газрыг дагуулan хөгжүүлэх, ослогоотой тариалан эрхлэх замаар газар тариалангийн үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх, хөдөө аж ахуйн түүхийд байгалийн нөөц баялаг түшгэлсэн жижиг дунд үйлдвэр хөгжүүлэх, аял жуулчил, аршин соёлыг эрчимтэй хөгжүүлэх, эргэн бүрийг сурч боловсрох нөхцлөөр хангаж чанартай боловсрал эзэмшүүлэх хэмээн хөгжлийн бодлогоо тодорхойллоо. Тус аймаг сүүлийн жилүүдэд жил бүр хөгжлийн тодорхой зорилт дэвшүүлэн ажиллаж, ард иргэдийнхэн сайн сайхан амьдралын төлөө бүтээн байгуулалт, хөрөнгө оруулалтын олон арван ажлуудыг хийж, хот маань өнгөжин жавхацаар байна. Энэ хугацаанд бол аймгийн нүүр царай хөгжил дэвшилд танигдахгүй болтол юм өөрчлөлт гарсан гэж би бол үзэж байгаа. Эдийн засгийн салбарт нь ч, нийгмийн салбарт нь ч, дэд бүтцийн салбарт нь ч, хөдөө аж ахуйн салбарт нь ч, бүхэл салбарт бол танигдшгүй юм өөрчлөлт гарсан юм он жилүүд байлаа гэж бодож байгаа. Энэ 12 жилийн хугацааны сүүлийн 8 жилд Уранга аймгийн төдийгүй Монгол улсын санхүү эдийн засгийн чадвар сайн жилүүд байлаа. Хөрөнгө оруулалтууд нэмэгдсэн жилүүд байлаа. 2000 онд аймгийн хэмжээнд жилд нэг 300 орчим сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийгддэг байлаа. Өнөөдөр 2012 онд жилд 77 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдэж байна. Би зөвхөн 2012 онд бид нэр 77 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдсэн. За эндээс бол энэ улс орны санхүүгийн чадвар, орон нутгийн санхүүгийн чадвар хэр дээшилсэн бэ гэдгийг харагдаж байгаа үзүүлэлт. Орон нутгийг аваад үзье. 2000 оны үед орон нутгийн хөрөнгө оруулалт жилд нэг 40-50 саяас гитэрдэггүй байлаа. Өнөөдөр жилд орон нутгийн хөрөнгө оруулалт 4.5 тэрбум төгрөг болж байна. За энэ бол одоо хэрхэн одоо санхүүгийн чадвар, эдийн засгийн чадвар сайжирсан бэ гэдгийг харуулж байгаа үзүүлэлт юм а гэж бодож байна. За ингээ 12 жилийн хугацаанд эдийн засгийн салбарт хамгийн гол юм. Эдийн засгийн өсөлт гарчээ. Өнөөдөр аймгийн эдийн засгийн өсөлт дундаж 15% байна. Жилд. Сүүлийн 4 жилд бол 20-оос 25% байгаа. 12 оны жилийн эцсийн байдлаар үзэхэд 22%-ийн өсөлт гарч байгаа энэ жилд. За энэ бол их том өсөлт өө. Тэгэхээр аймгийн эдийн засаг энэ хэмжээгээр өсөж байна гэдэг бол энэ хэмжээгээр бас ард түмний амжиргаа нөлөөлж явах ёстой. Жижиг дунд үйлдвэрүүд олноор бий болж эдийн засгийн салбарт аж үйлдвэрийн бүтээгдэхүүний эзлэх хувь нэмэгдэж байгаа. Жишээ нь одоо манай эдийн засаг дотор аж үйлдвэрийн бүтээгдэхүүний эзлэх хувь 10% төрлөө. 10 гарч байна, 11-12% хүрч байна. Өмнө нь бол нэг 3%, 4% байсан. Инхээр жижиг дунд үйлдвэр, бус үйлчлэгээний салбаруудын хийгдэж байгаа ажил үйлчилгээ, бра бүтээгдэхүүн хэрхэн нэмэгдэж байгааг харуулж байгаа нэг том үзүүлэлттэй гэж бодож байна. Дотоодын нийт бүтээгдэхүүн нэг хүнд ногдох орлого улсын дунджийн хэмжээнд өгч ижиж байна. Энэ бол иргэдийн амжиргааны түвшин харуулж байгаа гол үзүүлэлт. За хөрөнгө оруулалт жил ирэх тусам нэмэгдэж байна. Түрүүгээ тоогоор нь хэлсэн. За манайх зарлагынхаа нийт зарлагынхаа 60%-ийг өөрийнхөө орлогоор олдог болчихлоо. Энэ бол хамгийн том амжилт гэж ингэж хэлж болно. За нийгмийн салбаруудад олд амжилт өрн жил болсон. Боловсрол хамгийн чухал сурлагын амжилт гэсэн үг. Өнөөдөр Уранга аймгийн боловсролын салбарын сурлагын амжилт улсын хэмжээнд улсын дунджаас 8 пунктээр илүү байна. Улсын хэмжээнд нэг Улаанбаатар дархан эрдэмтдийн дараа 3-4-р байрыг бол эзэлж байгаа юм. Инхээр бол Урангаан боловсролын түвшин ямар байна вэ гэдгийг харуулж байгаа гол үзүүлэлт гэж бид нар ойлгож байна. Эрүүл мэндийн салбарт өвчлөл буурч байна. Хүн ам эрүүл мэндийн боловсролын түвшин дэвшилж байна. Хүн амын хамгийн гол юм бол наслалт. Наслалт бол урсж байгаа. За энэ бол манай эрүүл мэндийн салбарт олж байгаа амжилтаа гэж дүгнжилж болохоор боловсрол, эрүүл мэнд, соёл, нийгмийн хамгаалалт гэдэг олон салбарт хийгдсэн томоохон хөрөнгө оруулалтуудын үр дүнд энэ салбарын чадвар байнга сайжирч байгаа. Нийгмийн салбар дээр гол юм бол амжиргааны түвшин. Өнөөдөр Уранга аймгийн иргэд бараг бүгдөө автомашинтай болж байна. Бүгдөө одоо хувийн орон сууц руу шилжижээ. 12 гэхэд нийт өрхийн 70% нь суудсанд амьдардаг болж байна. Гэр олд ч гэсэн хувийн суудсанд амьдардаг болчихж байгаа. Энэ нөхцөл сайжирж байгаа хэлбэр. Ганцхан тоо баримт хэлэхэд манай иргэдийн мөнгө хадгаламж 38 тэрбум төгрөг байна.
2012 оны жилийн эцсийн байдлаар 38 тэрбум төгрөг. Энэ бол улсын хэмжээнд хамгийн өндөр иргэдийн хувийн хадгаламжтай байна гэсэн банкны хадгаламж. Энэ бол манай иргэдийн худалдан авах чадвар, мөнгөн орлогыг харуулж байгаа нэг том үзүүлэлттэй гэж бодож байна. Тийм учраас бүгд нь бацаад хэлэхэд бол өнгөрсөн 12 жил Өвөрхангай аймгийн хөгжилт бол нэг бүхэл бүтэн үе мөртлөө хөгжил дэвшилт хөдөлсөн цаашдын томоохон хөгжлийн гараан дээр ирсэн ийм одоо таатай он жилүүд байсан гэж би дүгнж хэлмээр байгаамаа. Ингэж ийм одоо эдийн засгийн хөгжилд агц гарахад, нийгмийн хөгжилд агц гарахад, хүн амын хөгжилд агц гарахад хамгийн гол нөлөөлж байгаа юм бол Өвөрхангай аймгийн иргэдийн оролцоо, тэдний идэвхтэй үйл ажиллагаа, манай бизнес эрхлэгчдийн оролцоо чадвах, дээр нь төрийн байгууллага, бусд одоо иргэдийн чадварцсан үйл ажиллагаа, орон нутгийн хөгжилд томоохон хувь нь оруулсан гэдгийг онцлон тэмдэглэж хэлмээр байна. Шинэ 100, шинэ мянганы эхэн 2000 онд аймгийн хүн амын тоо 114606 болон өсч, малын тоо 2,956,700-д хүрч өссөнөөр түүхэндээ хамгийн олон мал тоолволлаа. Манай эдийн засгийн гол өсөлтүүд мал аж ахуй байдаг. Энэ 10 жилийн хугацаанд Өвөрхангай аймаг түүхэндээ хамгийн олон мал тоолсон жил байлаа. 2009 онд 3.3 сая мал тоолсон. За 12 оны жилийн эцсийн байдлаар бас 3 сая гарах юм төлөв байдалтай байна. За энэ бол манай эдийн засгийн гол салбар хэрэг өсөж байгааг харуулж байгаа нэг үзүүлэлт. Шинэ үндсэн хууль байгуулагдаж нутгийн удирдлага захиргааны байгууллага үүсч өгж одоо 20 жил болж байна. Тэгэхээр энэ хүрээнд анх нутгийн өөрөө удирдахсны байгууллага гэдгийг бол одоо ямар байгууллага байдгийг бол юу хийх юм бол гэдгийг бол одоо хүн болгон тэр бүлгэн мэддэг байлаа. 20 жилийн дараа яг одоо ингээд харахад бол энэ байгууллага бол нэлээд одоо улс орон нутгийнхаа хөгжлийн төлөө бодлого тодорхойлсон. За иргэдийнхэн санаа бодлыг төр шийдвэр гаргах төвшөнд бас илэрхийлсэн. Тодорхой иргэдийнхэн төлөө нийлэмжтэй тийм одоо шийдвэрийг гаргасан ийм одоо том байгууллага болсон байна. Өөрөөр хэлбэл сум болгон иргэдийн хурлын даргатай, иргэдийн хурлын төлөөлөгчдтэй сум аймагт их олон төлөөлөгчд томилогдож аймаг сум орон нутгийнхаа төлөө их тодорхой шийдвэрүүдийг гаргаж ингэж ажилласан. Иргэдийнхээ ашиг сонирхол санаа бодлыг шийдвэр гаргах төвшөнд илэрхийлдэг ийм байгууллага. За мөн одоо иргэдтэй үйл ажиллагаагаа тайлганадаг байгууллага. За нөгөө талаас нь бол иргэдээрээ ажиллаад өгнүүлдэг ийм байгууллагын хувьд бол нутгийн өөрөө удирдахсны байгууллага буюу иргэдийн төлөөлөгчдийн хурал гэдэг бол иргэнтэйгээ маш их одоо нэгт ажиллагаа шаардсан одоо ийм байгууллага байдаг. Тийм учраас иргэдийн төлөөлөгчдийн хурал гэдэг бол ийм одоо чухал байгууллага байна. Нутгийн удирдлагын байгууллага гэдэг бол иргэдэд их ойрхон байгууллага юм байна гэдгийг манай иргэд маань их ойлгодог ийм одоо цаг хугацаа болжээ. Тийм нутгийн удирдлагын үүсч өгдсөний 20 жилийн ойг энэ ондоо бас нэлээ өргөн дэлгэр тэмдэглэлээ. Энэ хүрээнд одоо олон ажлуудыг төлөвлөсөн. Тэгээд энэ хүрээний ажлуудаа бол үндсэнд нь одоо хийж хэрэгжүүлж баяр арга хэмжээгийн бол одоо бас боломжийн хэмжээнд тэмдэглэж өнгөрүүлсэн гэж одоо ингэж үзэж байгаамаа. 10 хэр тархт зүүн буюулаа сумдын залуучуудын дунд үр хөвчтэй аялал гэж зохион байгууллаа. За үр хөвчтэй аяллаа цаад гол утга учир бол манай залуучууд маань одоо сумын дунд зохион байгуулж байгаа ажлуудтай танилцах, тэндээс оновчтой зүйлээ авах, за бас дутагдaltaй зүйлийг санаа сэтэл өгж залруулах, нөгөө талаас нь бас зүгээр нэг ингээл нутгийн удирдлагын 20 жилийн ой гэл ярих юм бол тэр болгон хүн ойлгохгүй учраас манай 3 сумаас оролцсон бүх залуучууд маань сум болгондоор нэг айлд орж энэ нутгийн удирдлагын байгууллагын мөн чанарыг бас сурчиж явсан байгаа. Ингэснээр тэр байгууллагуудад одоо
70 залуу явлаа гэж үзэх юм бол 70 айлаар улсан, 100 залуу явлаа гэх юм бол 100 айлаар улсан гэх юм. Тэгэхээр 170 айл, 100-аас 70-аас 100 айл одоо нутгийн удирдлагын байгууллагын талаар тодорхой одоо мэдээлэлтэй болж одоо хоцорсон одоо бас нэг тантай гэж одоо ингэж үзэж байгаа юм. Нөгөө талаас нутгийн удирдлагын байгууллагын 20 жилийн түүхэн үйл явцаар онол практикийн баг хурал хийж энэ онол практикийн баг хуралд олон одоо сайхан иргэд байгууллага аж ахуй нэгжүүд бас илтгэлүүд бичиж оролцсон. Тэгээ энэ илтгэлүүдийг бид нар бас эмгэгтгэж бас энэ байгууллагынхаа баримт бичигтэн дээр одоо тусгаж байгаа. За энэ бол их олон сайхан санаануудыг төгссөн ийм одоо илтгэлүүд болсон. За энэ илтгэлүүд маань бол бас одоо нутгийн удирдлагын байгууллагыг бэхжүүл өшөө одоо төлөвшүүлэхэд бол тодорхой хэмжээгээр одоо үр дүнд хүргэсэн ийм одоо ажил болно гэж одоо ингэж үзэж байгаа. Тэгэхээр ингээд одоо манай нутгийн удирдлагын байгууллагын 20 жилийн ойг бол их одоо бүх хүмүүс их оролцсон, их олон хүнийг оролцуулсан нутгийн удирдлагын байгууллага, төр захиргааны байгууллагын ийм да хамтын ажиллагааг бэхжүүлж тэр дундаас өнөөдөр иргэдийн төлөө чухал одоо тийм шийдвэрүүд гарч хэрэгждэг юм гэдгийг манай иргэд одоо ойлгодог болсон. Тийм учраас хамгийн гол нь одоо бас манай иргэд маань энэ иргэдийн төлөөлөгчдийн хурал болоод төр захиргааныхаа байгууллагад өөрсдийнхөө одоо санаа бодлыг илэрхийлэх чиглэлээр хэлэлцүүлэгт идэвхтэй оролцож за бүлэг, хоршоо, нөхрөл одоо юу гэдэг айл өрх гэрээр гудамж хорооллороо нэгдэж одоо бас их санаа бодлуудаа нэгтгэж хурлаараа дамжуулж энэ одоо өөрсдийнхөө санаа бодлыг хэрэгжүүлэх тал дээр бас их санаачлагтай ажиллаж байгаарэ гэдгийг бас одоо хэлхийг хүсэж байна. Тэгээд энэ ойн хүрээнд бас одоо баримтат кино зохион байгуулж хийж энэ маань бол одоо түүх болуулднэ. Энэ кино маань бас 2 үндсэн одоо хугацаанаас бүрдэж байгаа. Өөрөөр хэлбэл 100 дамжсан. Тийм ч бас 200-ыг одоо бас үйл явцыг багтаасан ийм кино болж байгаа учраас их түүхэн кино болно гэж одоо ингэж үзэж байгаамаа. Тэгээд одоо ард түмэндээ иргэдийн төлөөлөгчдийн хурлын байгууллагыг их сайн дэмжиж санаа бодлоо сайн илэрхийлж ажиллаж байгаарэ гэдгийг одоо бас энэ ташинд хэлье. Малч удамтай малчин түүний минь буян заяа. Шаргуу хөдөлмөрийн үрээр аймгийн эдийн засгийн гол суурь болсон мал сүргийн тоо толгой аривжин ашиг шимэн нэмэгдсээр байна. Ахмад мал зүйч агсан даваажуугийн доёд дөрж байгаа 1991 оноос эхлэн мал аж ахуйн эрдэм шинжилгээний ажилтнаар ажиллах хугацаанд Монгол орны газар зүйн зурагт 5 хушуу малын байршилтыг байгалийн бүс эдийн засгийн 3 мужаар нь тусган өгч саялын фермүүдүүд өндөр ашиг шимт 2000 гаруй үнээр шилж сонгон нутагшуулжээ. Хувьцаа дарснаас хойш нэгдлийн адуугоогоод хоньороо улсын аврах малчин үгүй аим 1000 малчин хийсэн. Тэгээд мал болын захтаа сайхан байна, их гоё байна. 18 6 10 11 11 18 тэр 10
Мөн сарлагын хөврийн стандарт батлуулснаар хөврийн цувимлаар улсын хэмжээнд 25 зээх бүтээгдэхүүн үйлдвэрлэж байна. 1992 онд Төв Азийн нүүдэлчид ба турганы зам сэдвт олон улсын эрдэм шинжилгээний хуралд Монголын нүүдэлчид ба сарлаг сэдвээр илтгэл хэлэлцүүлэн тусгайлан үзэсгэлэн гаргаж байсан нь Өвөрхангай аймгийг ашиг шим аривантай сарлаг сүргийн эх орон гэдгийн нэг баталгаа болсон юм а. Уран бүтээлч Болормаа сарлагын хөврөөр хийсэн бүтээгдэхүүнээрээ Япон зэрэг гадаадын зарим орнуудад аймаг орныхаа нэрийг гаргаж брэнд бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа нь бид бүхний нэгэн бахархал билээ. Иргэнлэг иргэнийг төлөвшүүлэх зорилгоор иргэний эрх зүйн боловсрол хөтөлбөрийг батлан мөрдүүлж хүн ардынхан амар тайван аж төрөх нөхцөлийг хангахад орон нутгийн бодлого үйл ажиллагаа чиглэгдэж байна. Мэдээлэл харилцаа холбооны технологиг 21-р зууны хөгжлийн үндсэн хурдсгуур гэж тодорхойлж, Өвөрхангай аймагт мэдээлэл харилцаа холбооны технологийн орчин үеийн шаардлагад нийцсэн дэд бүтцийг бий болгох зорилгоор захин хөтөлбөрийг батлан гаргалаа. Төрийн үйлчилгээний чанар стандарт цар хүрээг нэмэгдүүлэх нь нутгийн удирдлагын байгууллагын чухал зорилтын нэг бөгөөд аж ахуй хөгжих таатай нөхцөлийг бүрдүүлэхэд чиглэгдсэн бизнес хөгжлийн төвүүд аймгийн төв болон сумдад бий болж аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас аж ахуй нэгжүүдийг хөгжүүлэх хөтөлбөр гаргасан нь манай аймаг зах зээлийн хөгжлийн жамаар суурин соёл иргэншил төлөвшүүлж олон арван үйлчилгээний газрууд өргөжин хөгжөхөд чухал түлхэгдсэн болж байна. Ялангуяа аймгийн тулгамдсан зорилтын нэг болж байгаа хөдөлмөр эрхлэлтийг дэмжиж хөгжүүлэх, ажлын байрыг нэмэгдүүлэхэд үйлдвэрлэл үйлчилгээ, шин техник технологиг нутагшуулах сан байгуулж, түүгээр хөнгөлөлттэй зээл дэмжлэг олгох явдал гэж үзэж байна. Авраг цэрэн тогтхоо цололсон Монгол бүхийн хиймэрлэг нутаг, ардын жүжигчин Жанц Норвын аялгау хуурын их шиглэнд нутаг, өндөр гигэн зан базрын өлмий мэлмий тодорсон нутаг, халахын сайн ноёнхан намн сэрэнгийн халуун дулаан өлгийн нутгаа. Ерөнхий сайд гиндэнгийн ерөөл учрлын хадган нутаг, улсын баатар аюушин унган багийн харуул нутгаа. Энэл сайхан нутгаас оюун ухаан суу бэлэг, хөдөлмөр бүтээлийнхэн алдраар тодорсон ууган болон шин цагийн олон арван гавьяад үйлснүүд төрөн гарч өдгөө улсын баатар, хөдөлмөрийн баатар, төрийн шагналд ардын болон гавьяад цолтой 200 гаруй хүний алдар суун үеийн үед төвөн сурайцаар төрлөх нутаг хүн зооныхоо бахархал болон хүндлэгдэж байна. Эдгээрээс бүгд наримдах Монгол ард улсын баатар Лувсан цэрэнгийн аюуш, Монгол улсын хөдөлмөрийн баатар Цэрэн Бунцаг, Лонжид, Маань, Жандсан, Инов, Сандуй Базар, Дуламсран, Адья, Балжиням, Баттилгэр, Гончиг, Галсан Яндун, Монгол улсын хөдөлмөрийн баатар ардын уран зохиолч, төрийн шагналд яруу найрагч, дэндүн бүрэгдорж, гавьяа тасгалжуулагч ардын багш, Чимэд базрын насан тогтох, үндэсний спортын гавьяа тамирчин хөдөлмөрийн баатар Даштүржин Цэрэн тогтох, гавьяа тамирчин Зэвгийн ойдов, Японы сумогийн их ураг, долгор сүрэнгийн давгдарч нарын зэрэг энэ цагийн баатруудаараа бид үргэлж бахархах болно. Мөн ардын жүжигчин төрийн хошоо шагналд төрийн сойрхот хөгжмийн зохиолч, Ацгийн Жанц Нар, урлагийн гавьяа зүтгэлтэн, зураач Сэнг зохио нарын зэрэг олон арван алдарчнуудыг бид нэрлсээр байх болно. Аймаг байгуулагчны түүх 80 жилийн ойг тохиолдуулан нийт уран бүтээлчдийн дунд зарласан аймгийн сүлд дууны уралдаанаас бид бүхний зүрх сэтгэл тоногшиж, энэс нутгийн маань нэрийн хуудас болсон хөвчин ногоон уулын хангай, хөшиг намын талын хангай хэмээх Монгол улсын хөдөлмөрийн баатар төрийн шагналд ардын уран зохиолч дэндүн бүрэгдэрж агсны уран яруус шүлгийн охийг ардын жүжигчин төрийн хошоо шагналд хөгжмийн нэрдэд зохиолч Нацгийн Жанц Норвын ая игшгээр амилуулсан Өвөрхангай нутаг дуу тэргүүн байранд шалгарч Өвөрхангайчууд бидний сүлд дуу болон эгшиглэж байна. Энэ дуу нутгийн удирдлагын 20 жилийн өндөрлөг дээрээс өндөр гэгээний бүтээсэн соён бүбичгийн гэгэн дор ухтах хэрээдүйн зам үрийг өнхөд гийгүүлэн их нутгийн минь бахархал болж үеийн үед цуурайцаар байх болтугай.
Хайцын толгой цасанд царцсан улаан цутгалан татах цагаар арва хэрийн шин иргэн адуучны